News. Ерөнхий ивент хөтлөгч Капитан Банк. За сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгчдээ. За өнөөдөр Монгол улсад байна А-ст-ийн залуучуудын боксing аврах шалралт тэмцээн анх удаага зохион явагдахаар Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод буян тухай спорт оронд одоо нээлттэй хийхэд бэлэн болж байна. За энэ удаагийн манай Азийн залуучуудын аваргын нээлтийн тэмцээнд тамирчид ер нь хөг жагсахад бэлэн болсон байна. За А-ст-ийн залуучуудын аврах шалралт тэмцээн анх удаага Монгол улсад болох гэж байна. Энэ тэмцээнд 16 орны 200 гаруй боксчид хурдуулж авгаалсан байгаа соргод бэлэн болж байна. Эрхэм хүндэт зоч төлөөлөгчид, баг тамирчид, багш тасгалжуулагчид, эрхэм хүндэт үзэгчдээ. Ladies and gentlemen, dear audience and distinguished guests, dear athletes, coaches and judges. Боксинг А-ст-ийн залуучуудын аврах шалралт тэмцээн Монгол улсын нийслэл А-ст-ийн залуучуудын аврах шалралт тэмцээн анх удаага зохион явагдаж байна. 2019 оны 11-р сарын 11-ээс 17-ны хоорондод буян тухай спорт ордонд болох А-ст-ийн залуучуудын аврах шалралт тэмцээнд 16 орны 200 гаруй боксчид хуран цугласан байна. За одоо тэмцээний нээлттэй ажиллагаа явагдаж байна. Үүний дараа толоонууд явагдах болно.
өнөөдрийн 4-7 байгаа. Өнөөдөр AB рингэн дээр 2 рингэн дээр тэмцээн явагдаж байгаа. Тус бүр 4 хоос тоглолт явагдаж байгаа. A рингэн дээр энэтхэгийн боксчтой Монголын боксчин тэгш жаргалын их төрлийн тулаан явагдах бол B рингэн дээр Монголын боксчин 52 кг-ийн тамирчин Баяр сайхны алтан тулаг Казахстаны Махмуд Сабаркантай тулдгаар онол таарсан байна. Эрхэм хүндэт зочин төлөөлөгч Багтам эрэгтэй эмэгтэй шилдэг тамирчид оролцож энэ тэмцээн Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотно буян тухай спортын ордонд 7 хоногийн турш үргэлжилж Аз ТV-ийн шилдэг залуу боксчид тодорно. Ladies and gentlemen, dear friends, more than 200 athletes from 17 respective countries are visit us and ready to participate in their championships. Mongolian spectators will enjoy full satisfaction during the one-week irresistible competition of most talented young athletes with sharp rivalry for the best place at Аз ТV-ийн залуучдын аврах шалралт боксын тэмцээнд эрэгтэй эмэгтэй 16 орны 200 гаруй боксчид спортож авахсан байгаа сорхоор Улаанбаатар хотод хурамжуулсан байна. Өнөөдрийн хост тулаан 52-56 кг-ийн жинд Монголын боксчин 52 кг-ийн жинд Баяр сайхны алтан тулаг Казахстаны боксчидаа хамгийн ихний тулааныг B рингэн дээр хийх бол A рингэн дээр тэгш жаргалын их төр энэтхэгийн боксонд тулахад бэлэн болсон байгаа. боксинг Аз ТV-ийн залуучуудын ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа бүгд найрамдах энэтхэг улсын баг тамирчид. Ladies and gentlemen, we are welcoming the team of Republic of India. Ulaanbaatar 2019 боксинг 2019 оны залуучуудын Аз ТV-ийн урган тэмцээнд оролцож байгаа Иран улсын баг тамирчид. Иран. Ladies and gentlemen, we are welcoming the team of Islamic Republic of Iran. Ulaanbaatar 2019 боксинг Аз ТV-ийн залуучуудын ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа Ирак улсын баг тамирчид. Please welcome the team of Republic of Iraq. Тамирчны гаргасан байгаа. Ulaanbaatar 2019 боксинг Аз ТV-ийн залуучуудын ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа Япон улсын баг тамирчид. Ladies and gentlemen, please welcome the team of Japan. Ulaanbaatar 2019 боксинг Аз ТV-ийн залуучуудын Аз ТV-ийн ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа Казахстан улсын баг тамирчид. Ladies and gentlemen, we're welcoming the team of Republic of Kazakhstan. Ulaanbaatar 2019 боксинг Аз ТV-ийн залуучуудын ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа бүгд найрамдах Солонгос улсын баг. Please welcome the team of Republic of Korea. Ulaanbaatar 2019 боксинг Аз ТV-ийн залуучуудын ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа Киргиз улсын баг тамирчид. Ladies and gentlemen, we are welcoming the team of Republic of Kyrgyzstan. Аз ТV-ийн ураг шалгаруулах тэмцээнд оролцож байгаа Филиппин улсын баг тамирчид.
Please welcome the team of Republic of the Philippines. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Сингапур улсын баг тамирчид. We are welcoming the team of Republic of Singapore. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Шри Ланка улсын баг тамирчид. Ladies and gentlemen, we are welcoming the team of Democratic Socialist Republic of Sri Lanka. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Тайланд улсын баг тамирчид. Please welcome the team of the Kingdom of Thailand. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Хятадын Тайваны баг. Ladies and gentlemen, we are welcoming the team of Chinese Taipei. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Тажикстан улсын баг тамирчид. Ladies and gentlemen, please welcome the team of Republic of Tajikistan. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Узбекистан улсын баг тамирчид. Please welcome the team of Republic of Uzbekistan. Ulaanbaatar 2019 боксинг 2019 оны Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнийг зохион байгуулагч улс Монгол улсын баг тамирчид. Ladies and gentlemen, we are welcoming the team of the host country of ASBC Asian Men's and Women's Youth Boxing Championships, Mongolia. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнийг зохион байгуулагч улс боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнийг өргөнийх орондоо анх удаа зохион байгуулж байгаа Монгол улсын баг тамирчид. Ulaanbaatar 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээний нийтийн ажиллагаанд Аз төвийн урагшил гурвах тэмцээнд оролцож байгаа Аз төвийн орнуудын баг тамирчид тугааман дуулж жагслаа. Одоо энэ тэмцээний нийтийн эсэлд оролцож байгаа эрхэм хүндэд очтоо танилцуулъя. Ladies and gentlemen, it's our honor to introduce our distinguished guests who is joining us in this opening ceremony. Монголын боксинг холбооны ерөнхийлөгч Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын урагшил гурвах тэмцээнийг зохион байгуулах хорооны дарга Даштын бүрлийн Батэрдэн. Please welcome Mr. Batterden, head of the organizing committee of the championships, president of Mongolian Boxing Federation. Азийн боксинг холбооны удирдах зөвлөлийн гишүүн Сингапур улсын иргэн Саид Абдул Кадир. Please welcome Mr. Saeed Abdul Kadir, ASBC Executive Committee member. Олон улсын боксинг холбооны удирдах зөвлөлийн гишүүн Америкийн нэгдсэн улсын иргэн Рэй Силва. Please welcome Mr. Ray Silvers, IBA Executive Committee member and IBA Executive Committee Bureau member. Please welcome. Азийн боксинг холбооны гүйцэтгэх захирал Йордан улсын иргэн Али Салами.
Please welcome Mr. Ali Salami, Executive Director of SBC. Монгол улсын боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны биеийн тэмдэг спортын бодлогын газрын дарга энэ үеийн мөнх билэг. We are welcoming Mr. Muk Bilig, Head of the Physical Culture and Sports Policy Department of the Ministry of Education, Culture, Science and Sports of Mongolia. Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Бээжин 2008 зуны олимпийн наадмын аварга 2007 оны насан туршидын дэлхийн аваргын тэмцээний мөнгөн медаль 2007 оны Аз твийн аварга 2008 оны дэлхийн шилдэг боксчин Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тамирчин Инхбатын Бадар Огон. Please welcome Mr. Badar Oron, Secretary General of the National Olympic Committee, Olympic champion, state merit and hero of labor of Mongolia. Ulaanbaatar 2019 боксинг Аз твийн залуучуудын аварга шалгаруулах тэмцээний ерөнхий ивент тэтгэгч Капитрон банкны дэд захирал Чулуунхүүгийн Инхбат. Please welcome Mr. Cholonhu Inkhbat, Deputy Director of the Capitran Bank, main sponsor of the championships. Нар болон Аз твийн аварга шалгаруулах тэмцээнд оролцож байгаа улс орнуудын багийн төлөөлөгчдийн тэргүүн багийн ахлагч нар Монголын боксing холбооны дэд ерөнхийлөгчид өргөдөн оролцож байна. Одоо Ulaanbaatar 2019 боксинг 2019 оны Аз твийн залуучуудын аварга шалгаруулах тэмцээнийг нээж өгүүлнэ хэмээн Монголын боксинг холбооны ерөнхийлөгч энэ тэмцээнийг зохион байгуулах хорооны дарга Даштан Бэрлийн Батэрдэн мэндчилгээ дэвшүүлж өгүүлнэ хэмээн Азийн боксинг холбооны удирдах зөвлөлийн гишүүн Сингапур улсын иргэн Саид Абдул Кадир нарыг хүндэтгэлийн тайзнаа урьж байна. Ladies and gentlemen, distinguished guests, it's my honor to invite to the stage Mr. Batirden, President of Mongolian Boxing Federation, the President of Ajna Corporation, and Mr. Saeed Abdul Kadir, SBC Executive Committee member, for opening remarks and congratulatory greetings. Please welcome. Ulaanbaatar 2019 боксинг Аз твийн залуучуудын аварга шалгаруулах тэмцээний нээлтийн ёслолд баяр хүргэж мэндчилгээ дэвшүүлж Азийн боксийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Саид Абдул Кадир үгэлнэ. Mr. Ray Silva, AIBA Executive Committee, Mr. Bad Arden, Head of the Organizing Committee of the Championships, and President of the Mongolian Boxing Federation, Mr. Batnasan, Secretary General of the Mongolian Boxing Federation, distinguished guests, dear officials, coaches and athletes, ladies and gentlemen. On behalf of ASBC, it is my pleasure today to be among you in such an important event which includes the best youth, men and women boxers of Asia. Эрхэм хүндэт ноёд хатагтанараа. Эрхэм хүндэт ноён Батэрдэн, Рэй Силва болон Батнасан танаа. Эрхэм хүндэт баг тамирчид, багш тасалжуулагчдаа. Аз ТV-ийн шилдэг залуу эрэгтэй эмэгтэй боксчид болон энэ хуран цугларсан та бүхэндээ хамт энэхүү ач холбогдол бүхий арга хэмжээнд оролцож байгаадаа туйлын их баяртай байгаагаа Азийн боксын холбоог төлөөлж байгаа хүний хувьд болон хувьяасаа илэрхийлье. Indeed, I would like to extend my gratitude to the President of Mongolian Boxing Federation, Mr. Bad Arden, and the Secretary General of Mr. Bad Nasan for hosting such an event. Likewise, I appreciate the exceptional efforts of all the members of local organizing committee and all of those who contributed to the success of this championship.
which is taking place in Ulaanbaatar, a city with many centuries of rich history and heritage. And I wish you all a pleasant stay in the enjoyable and wonderful atmosphere. Энэхүү ач холбогдол бүхий тэмцээнийг зохион байгуулж байгаа Монголын боксын холбоо, түүний ерөнхийлөгч ноён Бат Эрдэнэ болон холбооны ерөнхий нарийн бичгийн дарга ноён Бат Насанд чин сэтгэлийн талархлаа илэрхийлье. Олон зууны баялаг түүх, өв сан бүхий найрсаг Улаанбаатар хотод тэмцээнийг амжилттай зохион байгуулахад бүхий л хүчээр дайжилан ажиллаж байгаа тэмцээнийг зохион байгуулах хорооны гишүүд болон тусалцаа дэмжлэг үзүүлж байгаа бүх байгууллага болон хүмүүст баярснаа илэрхийлээд тэмцээний найрсаг гайхамшигтай ертөнцид тавтаа саадахыг хүсье. Dear athletes, I would like to stress that participation in this significant event is an achievement by itself, regardless of who is winning or losing. There are no losers among you, and all of you are winners by participating of this championship. And I wish you all and all of to abide with the sport spirit during your participation. Эрхэм үндэт тамирчдаа ийм өндөр хэмжээний тэмцээн уралдаанд оролцож байгаа гэдэг нь ялагдахаас үл хамааран өөрөө бахархал юм. Та бүгдийн дунд нэг ч ялагдагч байхгүй бөгөөд оролцогч болон ялагч гэдгийг маш сайн санаарай. Мөн спортын чин шударга сэтгэлийн үүднээс энэхүү тэмцээнд оролцохыг хүсье. On the other hand, I would urge all referees and judges, ITOs and officials to exercise the highest standard of transparency and justice. And I am fully confident that all of you have the right expertise to manage this championship in the highest level. Together we are power. Best of luck. Эрхэм үндэт шүүгчид, албаны хүмүүс, зохион байгуулагчдаа та бүгдийг энэхүү тэмцээнийг шударгаар чанарын өндөр түвшинд ил тод хууль дүрмийн дагуу шууж өдөрдөн зохион байгуулна гэдэгт би огт эргэлзэхгүй байна. Хамтдаа бид хүчтэй та бүхэндээ амжилтын дээдийг хүсье. Одоо Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын авраг шалгаруулах тэмцээнийг албан ёсоор нээж Монголын боксын холбооны ерөнхийлөгч Аз төвийн залуучуудын авраг шалгаруулах тэмцээнийг зохион байгуулах хорооны дарга Ажнагар фракцийн ерөнхийлөгч Даштан Бэрлийн Бат Эрдэнэ үгэлнэ. Эрхэм үндэт зочид хатагтай ноёдоо Азийн боксын холбооны удирдах зөвлөлийн гишүүн ноён Олон улсын боксын холбооны удирдах зөвлөлийн гишүүн ноён Рэ Силва, Азийн боксын холбооны гүйцэтгэх захирал ноён Али Салами, эрхэм үндэт багш дасгалжуулагч тамирчдаа, Монгол улсын нийслэл Улаанбаатар хотноо зохиогдож буй залуучуудын Аз төвийн авраг шалгаруулах тэмцээнд хүрэлцэн ирсэн та бүхэнд талархал илэрхийлэн их эзэн Чингис хааны үлгий цэлмэг хөх тэнгэр хязгааргүй тал нутаг Монголын сайхан эх оронд минь тавтай морилон саадахыг урьж байна. Ladies and gentlemen, distinguished guests, dear Mr. Syed Abdul Qadir, dear Mr. Ray Silver, dear Mr. Ali Salami, dear athletes, coaches, and judges. First of all, I would like to express my sincere gratitude to all participants of Asian Men's and Women's Youth Boxing Championships here in the capital city of Mongolia, and wishing an enjoyable and pleasant stay at the homeland of great Genghis Khan, the land of eternal blue sky and boundless steppes. Тэмцээнийг зохион байгуулах хорооны нэрийн өмнөөс Монголын боксинг спортын дэмжигчид болон говьяасан энэхүү тэмцээнийг зохион байгуулах эрхийг олгосон АЭБА олон улсын боксын холбоо болон Азийн боксын холбоонд гүн талархлаа илэрхийлж байна. For on behalf of the organizing committee of the tournament,
boxing fans of Mongolia and myself, I would like to send my deep gratitude to International Boxing Federation and Asian Boxing Confederation for providing us an opportunity to host these championships. Энэхүү тэмцээнийг хамтран зохион байгуулахаар ирсэн Азийн боксийн холбооны удирдлагууд болон АЯБАгийн төлөөлөлт та бүхэнд баярлж байгаагаа дахин илэрхийлье. Let me please express my gratitude to representatives of AIBA and Asian Boxing Confederation for your support and help in organizing and conducting their championships. Монголын боксийн холбоо 1969 оноос эхлэн Улаанбаатарын цом олон улсын тэмцээнийг 29 удаа зохион байгуулж асан төвхтэй. Мөн 2007 онд Азийн эрэгтэйчүүдийн аврах шалруулах тэмцээн, 2012 онд эмэгтэйчүүдийн Азийн аврах шалруулах тэмцээнийг их орондоо амжилттай зохион байгуулж байсан юм а. Энэ удаа Монгол улсад боксинг спорт үүсч хөгжсөний 71 жилийн ойг тохиож буутаа давхцаж Аз ТV-ийн эрэгтэй эмэгтэй залуучуудын аврах шалруулах тэмцээнийг зохион байгуулж байгаадаа бид монголчууд бид туйлын баяртай байгаамаа. Ladies and gentlemen, as you are aware, Mongolian Boxing Federation has organized his first international tournament in 1969. Under the name of Ulaanbaatar Cup, this international A-class tournament has organized already 29 times in the capital of Mongolia, Ulaanbaatar. Besides that, Mongolian Boxing Federation has successfully organized Asian Men's Championships in 2007 and 2012 Women's Asian Championships. And it's a remarkable occasion that in the year of celebration of the 73rd anniversary of Mongolian Boxing Federation, we are hosting Asian Men's and Women's Youth Boxing Championships. Энэхүү тэмцээн нь Токио 2020 Олимпийн бокс босгон дээр зохион байгуулж байгаараа онцлог бөгөөд 17 орны 200 гаруй тамирчид оролцож ахвал самба хурд хүчээр сорж Аз ТV-ийн шилдэгүүд тодорх болно. Also, I would like to emphasize the significant role of these championships because it's organizing on the eve of Tokyo 2020 Summer Olympic Games. More than 200 young boxers from 17 respective countries will compete during the one-week irresistible competition and show us their best and great battle. Тэмцээнд оролцогч тамирчид, засалжуулагчид шүүгчдийн бүрэлдэхүүнд амжилт хүсье. Залуучуудын Азийн аврах шалруулах тэмцээнийг зорин ирсэн улс орнуудын тамирчид манай нийслэлд тухлан саатаж тэмцээндээ амжилттай оролцохыг хүсэн өрөөгөөд тэмцээнээ нээснийг мэдгэж байна. Ladies and gentlemen, I cordially wish to all participating teams, coaches and judges a good luck and exciting competition combining with a pleasant stay and night sightseeing in Ulaanbaatar city. We declare ASBC Asian Men's and Women's Youth Boxing Championships begins. тэмцээнийг зохион байгуулагч улс Монгол улсын төрийн дуулал. Ladies and gentlemen, please all rise for the national anthem of Mongolia. Баярлалаа. Эрхэм хүнд зочдоо хүндэтгэлийн суудлаа суухыг урьж байна. Many thanks to our respective guests and please follow to your seats.
Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний тамирчин шүүгчийн тангар өргөх яслал. Ladies and gentlemen, we're ready to start the oath-taking ceremony of the championships. Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний тамирчны тангараг Монгол улсын тамирчин цогц сайхны Луван Жалбо, Монгол улсын тамирчин Эрдэнэ зохтын Намон. Ladies and gentlemen, for the oath-taking ceremony, we'd like to invite to the stage Tsoktsakni Lovanjalbo and Erdenzochting Namong. Боксинг Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний шүүгчийн тангараг Монгол улсын иргэн Олон улсын боксинг холбооны 3 оттой шүүгч Отгонбаярын Мандахбаяр, Унгар улсын иргэн Пирошка Беки. And we are welcoming to the stage for the oath-taking ceremony Mr. Otgombayar Mandachbayar and Mrs. Piroshka Becky, judges of the tournament. Please welcome. Тэмцээний тангар өргөх тамирчид шүүгчдийг тайзнаа урьж байна. Тэмцээний тамирчны тангараг Монголын боксинг залуучуудын үндэсний шгшөөгийн тамирчин цогц сайхны Луван Жалбо. In the name of all competitors, I promise that we shall take part in this tournament respecting and abiding by the rules which govern them, committing ourselves to a sport without doping and without drugs, in the true spirit of sportsmanship for the glory of sport and the honor of our teams. Тэмцээний тамирчны тангараг Монголын боксинг залуучуудын шгшөөгийн тамирчин Эрдэнэ зохтын Намон. Тэмцээнд явагдах дүрмийг хүндэтгэн сахиж спортын алдар өөрийн багийн нэр төрийн төлөө спортын чин шударга сэтгэлийн үднээс энэ тэмцээнд оролцсон гэдгээ нийт тамирчдын өмнөөс тангаргалж байна. Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний тамирчны тангараг өргөх ёслол. Одоо Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний шүүгчийн тангараг Унгар улсын иргэн Пирошка Беки. In the name of all the judges and officials, I promise that we shall officiate in this tournament with complete impartiality, respecting and abiding by the rules which govern them in the true spirit of sportsmanship. Тэмцээний шүүгчийн тангараг Монгол улсын иргэн Олон улсын боксинг холбооны 3 оттой шүүгч Отгонбаярын Мандахбаяр. Тэмцээ өвдөх дүрмийг хүндэтгэн сахиж өөрсдийн үүргээ сэтгэлийн хөдлөлөөр бус жинхэнэ спортын шударга сэтгэлийн хөдлөлөөс биелүүлнэ гэдгээ нийт шүүгч одны хүмүүсийн нэрийн өмнөөс тангаргалж байна. Баярлалаа. Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний тамирчид шүүгчийн тангаргийг өргөлөө. Тамирчид шүүгчдэд баярлалаа. Many thanks our judges and athletes, and please follow to your seats. Thank you. Энэхүү Монгол улсын нийслэл Улаанбаатар хотноо анх удаа зохион байгуулагдаж байгаа Улаанбаатар 2019 боксинг Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний албан ёсны нээлтийн ёслол өндөрлөж тэмцээний эхний өдрийн тулаанууд эхлэхэд бэлэн болж байна. Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээнийг зохион байгуулахад дэмжлэг үзүүлэн ажилласан Монгол улсын засгийн газар, боловсрол, соёлын шинжлэх ухаан, спортын яам, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, биеийн тамирын спортын газар, Аз төвийн залуучуудын аврах шалруулах тэмцээний ерөнхий ивент тэтгэгч Ажнагар Прац, Капитрон банкны хамт олондоо халуун талархал дэвшүүлье. Ladies and gentlemen, dear audience and dear friends, we have completed the official opening ceremony of the competition. On behalf of the organizing committee, officials and all Mongolian fans of boxing, let us please to wish a big success in
all respective athletes, and we truly believe that all great boxers from abroad and Mongolia will show us the best and great battle. Аз ТV-ийн залуучуудын авраг шалруулах тэмцээнд хүрэлцэн ирж оролцож байгаа бүх багийн тамирчидаа амжилт хүсье. Бүгд найрамдах Хятад ард улсын баг. Бүгд найрамдах энэ этгийг улсын баг. Иран улс, Ирак улсын баг тамирчид, Япон улсын баг, Казахстан улсын баг. Бүгд найрамдах Солонгос улс, Киргиз улсын баг, Филиппин, Сингапур, Шри-Ланка, Таиланд, Хятадын Тайван, Тажикстан, Туркменистан улсын баг, Өзбекстан, тэмцээний зохион байгуулагч Монгол улсын баг. Бүх тамирчидаа өндөр амжилт хүсье. Ladies and gentlemen, we've completed the official opening ceremony and the championship's first. Нийтийн үйл ажиллагаа сайхан боллоо. Одоо өнөөдрийн тулаанд AB рингэн дээр 4 хос тулаан явагдана. AB рингийн эхний хосууд дандаа Монголын боксчид байгаа. За энэ B рингэн дээр бол эхний хос 52 кг-ын жинд Монголын боксчин Баяр сайхны алтан тулга Казахстаны Махмуд Сабрихантай тулахад бэлэн болсон байгаа. За A рингэн дээр за зэрэг явагдана энэ хоёр тулаан 56 кг-ын жинд Улаанбаатараас Энэтхийн Пардип. За Монголын боксчин тэгш жаргалын инх төр нарын тулаан эхлэхэд бэлэн болсон байгаа. Манай хоёр тамирчин Энэтхийг Казахстаны боксчидтай бол AB рингэн дээр зэрэг тулаан явагдах нэ. За нээлтийн үйл ажиллагаа их сайхан боллоо тийм ээ. Бүрөөч өгшөө. Ерөнхийдөө сайхан болж байна. Аз ТV-ийн залуучдын аврагт бол бас эмэгтэй боксчид нэлээ сүүлийн үед амжилттай оролцож ирж байгаа. Манай Монголын боксч бол эмэгтэй шигшээгийн дасгалжуулагч Бүрөөч өгш бас сэтгэлээ яриад. За 2017 онд бас Азийн залуучуудын авраг шалгаруулах тэмцээн Тайланд улсад болж исэн. За тэр тэмцээнээс манай эмэгтэй багаас 4 охин оролцож Мичтма Ану 2 маань одоо анхны хөрөл медалийг эх орондоо авчирч байсан. Эрэгтэй тамирчдаас тулга алдар нийгэмлэгийн тамирчин 60 кг-д бас хөрөл медаль авчирч байсан. Одоо энэ 19 оны Монголд болж байгаа манай энэ тэмцээнд маань одоо манай эмэгтэй тамирч 7 тамирчин оролцож байгаа. За эрэгтэй бас 7 тамирчин. Ингээд нэг нийт багаараа 14 тамирчин. Дээр нэг хүндчин бас нэмэгдэж 2 эмэгтэй орж байгаа. Тэгээ энэ Азийн үеийнхэн шилдэг тамирчтай одоо манай тамирчид бол уур ухаан, ур чадвараа өрсөлдүүлэхэд бол ер нь бэлтгэл сайн байгаа. Ер нь сайн үзэж олон медаль авах хаа гэж бодож байна. За Аз ТV-ийн залуучуудын авраг шалгаруулалт тэмцээнд Монголын боксчид бол 1995 оноос эхлэн амжилттай оролцож эхэлсэн. Анх удаа одоо 1995 онд Аз ТV-ийн залуучуудын авраг шалгаруулалт тэмцээн Тайванд болсон байгаа шүү дээ. Тайванд болсон Аз ТV-ийн залуучуудын авраг Тайваны одоо Пунтын хотод болсон байгаа. 48 кг-ын жинд Юрагийн Дима аврагын алтан медалийг хүртсэн. За Тайваны боксчин, Өмнө Солонгосын боксчин, Энэтхийн боксчийг дараалуулан ялж манай тамирчин тухайн үед одоо спорт сургалтын төвийн тамирчин одоо олон улсын хэмжээний мастер сүүлд нь одоо Пан Аз ТV авраг болсон. Юрагийн Дима бол одоо үнэхээр авиаслыг боксчин гэдгийг харуулж хурд хөж Афган самбагаас хөрж одоо үеийнхнээс хамгийн түрүүнд одоо Аз ТV-ийн залуучуудын анхны авраг болж ирж байсан. Монгол улсын гавьяа дасгалжуулагч Балжины Мишигдорж багш. За Нямагийн ган хуйг багш нарын удирдлагаар бол Тайванд 1995 онд явж авраг авчирж байсан. 1998 онд мөн Тайванд болсон Аз ТV-ийн залуучдын авраг шалгаруулалт тэмцээнд Ганбатын баяр тогтох маань бол 63.5 кг-ын жинд аврагын алтан медалийг Монгол хүмдээ авчирж байсан. Тухайн үеиг одоо маш сайн санаж байна. Монголын боксын холбооны 50 жилийн ой болж байсан циркэд тийм ээ. Улсын төв циркэд одоо Монголын бокс спортын 50 жилийн ой болж байсан. Яг тэр жил бол 1998 онд Ганбатын баяр тогтох. Аав нь бол одоо чөлөө төхөө олон улсын хэмжээний мастер Ганбатын баяр тогтох бол одоо 100 сая 150 сая долларын 100 сая 150 сая долларын
залуучуудаас хүч бяраар давмгаалж одоо аврагын алтан медалийг Монгол улстай 63.5 кг хэмжээнд авчирч за сүүлд нь бол мэрэгжлийн бокс гарсан байгаа. 63.5 кг хэмжээнд аврагын алтан медалийг авчирж байсан баяр дугтах мэрэгжлийн боксын залуучуудын дэлхийн аварга болж байсан. За энэ мэтлэнгээр бол манай боксчууд бол залуу боксчууд Аз твд яг л амжилттай одоо хурдан мөрөөр хариул нэг соёл нас шүү дээ тийм ээ багш. Тэгээд дараагийн одоо олимпийн цикл төв дэлхийн аврагт одоо өрсөлдөх тамирчид одоо энэ залуучууд наснда бэлтгэгдэж байдаг. 17, 18 настангууд язгансан жинхэнэ хурдтай хүчтэй үе дээр одоо яг энэ залуучуудын Аз ТV авраг дэлхийн авраг шалралт тэмцээнүүдэд оролцдог байгаа. За одоо энэ олон улсын боксын холбооны дөрөнд өөрчлөлт ороод нас цаацсан байгаа. Тэрнээс урд нь бол одоо манай төгс огт маань 17 наснда дэлхийн аврагаас мөнгөн медаль авч байсан. Одоо дүрм шинжлэгдээд 19 нас гэж заасан насан туршид. Тэгээ одоо 17, 18 та настай залуучууд маань одоо энэ тэмцээнд оролцож байгаа. За төгс огт маань бол Монголын гавь тамирчин төгс огт 17 наснда дэлхийн аврагаас мөнгөн медаль хүрч байсан. 2009 он шүү дээ. 2010 онд бол Аз ТV-ийн залуучдын авраг шалралт тэмцээнд Ираны нийслэл Тегеранд бол очиж оролцож байсан. За манай гавь тасгалжууч ардын багш, банд багш, за тасгалжууч миний бие бид бүхэн бол хамтдаа бас Аз ТV-ийн залуучдын аврагт оролцсон байгаа 2010 онд. Гавь тамирчин төгс огт насан туршийн дэлхийн аврагаас мөнгөн медаль хүртсэн төгс огт бол Аз ТV-ийн залуучдын аврагаас мөнгөн медаль хүрч байсан. Аврагын алтан медалийн төлөө бол бас Казахстаны боксонтой энэ тэнцвүүгийн тулааныг хийж ингээ ялагдж байсан. Тэгэхээр энэ Аз ТV-ийн залуучууд гэдэг бол одоо манай 5 төв дээр хамгийн олон сая хүн амтай хүчирхэг тамирчид Аз ТV-д байж идэг. Үзбекистан, Казахстан, Филиппин, Тайланд, 2 солонгос байж байна тийм ээ. Хятад байж байна. За хүчирхэг багуудтай энэ орнуудтай бол одоо өрсөлдөж гарч ирдэг. Монголын боксын түүхээ ярихад бол Аз ТV-д одоо анхлан 1971 онд одоо Алтан үйг огш маань Аз ТV анхны авраг болж 1975 онд бас хоёр дахь хошоо авраг болж төрүүлж түүнээс хойш одоо олон авраг алтан хөрөл медальтнууд төрөн гарсан да. Тэгэхээр одоо Аз ТV-ийн залуучуудын авраг шалралт тэмцээн Монгол улсад маань анх удаа бас зохион явагдаж байгаа. Энэ бол бас түүхэн үйл явдлуудын нэг байгаа. 2007 онд Монгол бүхэн өргөнд Аз ТV-ийн авраг шалралт тэмцээн насан туршийн Аз ТV авраг шалралт тэмцээн анх удаа явж байсан. Үүнд бол одоо манай тухайн үед олон улсын хэмжээний ваасчир байсан Бадар ууган, Сэрдам, Инх зоригнаар бол алтан медаль хүртэж олон улсын хэмжээний ваасчир Дөвшинбат, Нандин Эрдэнаар мөнгөн медалийг хүртэж Монголын баг бол багаараа бас тэргүүлж байсан. 2012 онд яг энэ ордонд бол эмэгтэйчүүдийн Аз ТV авраг шалралт тэмцээн анх удаа амжилттай зохион явагдсан байгаа тийм ээ Лондонгийн олимпийн өмнө. За энэ тэмцээнд бол Монголын бокстоос олон улсын хэмжээний ваасчир Болортуул за Эрдэнэ соёлын уянга нар алтан медалийг хүртэж тийм ээ. Анхны аваргууд болж байлаа. Шо 2 хүрэл медалийг манайхан хүртэж байсан. Ингээд бол одоо яг насны ангиллаар Аз ТV-ийн залуучуудын авраг шалралт тэмцээн 17, 18 настангууд дараагийн олимпийн циклийн одоо бэлтгэгдэж байгаа шилдэг тамирчид энэ удаад хүрэлцэн ирсэн байна. За өнөөдөр Монгол улсад одоо анх удаа Азийн залуучуудын авраг шалгаруулах тэмцээнийг ингээд зохион байгуулж байна. Энэ тэмцээнийг маань одоо Азийн боксын холбоо, олон улсын боксын холбоо дэмжин одоо хамтран одоо зохион байгуулж байна. Мөн энэ тэмцээнийг монголчууд, Монголын үндэсний компаниуд хамтран дэмжин зохион байгуулж байгаа. Нийт боксчдод баярлалт талархаж байгаа илэрхийлж байна. Энэ Азийн залуучуудын авраг шалгаруулах тэмцээнд маань нийт 20 гаруй орны 200 гаруй тамирчид оролцож байна. Өргөн дэлгэр болж байна. Одоо 7 хоног үргэлжлэн энэ тэмцээнийг нийт бокс сонирхчид маань, монголчууд маань ирж сонирхоорой. Бас телевиз үзэгчид маань цааш одоо тухтай сууж бас боксчдоо дэмжээрэй гэж хүсэж өрөөж байна. Тэгээд энэ тэмцээний маань онцлог Токио 2020 гэж одоо бидний хүсэн хүлээж байгаа олимпийн гараан дээр цикл дээр болж байгаагаар онцлог юм аа. Өнөөдрийн залуучууд маань дараагийн олимп дэлхийн аваргад монголчуудынхаа нэрийг гаргасан, биднийг баярлуулсан тийм одоо тамирчид энд
тоглож байгаа гэдэгт би төхөө итгэлтэй байгаамаа. Тэгээд Монголын боксын холбооны ажил төрөл одоо амжилтууд их сайн байгаа. Ирэх одоо Олимпиас бид бүхний зорж байгаа Олимпийн одоо медалийн маань буйхаа тасрахгүй гэдэгт бид одоо нэг сэтгэлтэйгээр хамтран одоо зохион байгуулалт сайтаагаар бас зүтгэж байгаа гэдгийг хэлье. Тэгээд нэгэн Монголынхаа нийт бокс сонирхчдоо манай боксчид, манай залуучууд бас бэлэг барьна гэдэгт бид төхөө итгэлтэй байгаа. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа. За. За Аз ТV-ийн залуучуудын аврах шалралт тэмцээн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод маань анх удаа зохион явагдаж байна. 2019 оны 11-р сарын 11-ээс 17-ны хооронд одоо энэ бүтэн сайныг дуустал одоо уян тухай спорт ордонд Аз ТV-ийн шилдэг залуучууд өрсөлдөж одоо аварга шалруулнаа. Энэ тэмцээнийг манай боксын спортыг сонирхчид хүүхэд залуучууд өргөнөөр ирж хүрэлцэн ирж үзхийг одоо урьж байгаа. За өнөөдөр бол нээлтийн үйл ажиллагаа сайхан болсон. Үүний дараа AB 2 ирэнгэн дээр дараалал нь 4 хос тулаан явагдах байгаа. Энэ хос тулаан хоёулаа одоо эхний тоглолтын дээр одоо хоёулын дээр нь одоо Монголын боксчид өрсөлдөх байгаа. За B ирэнгийн 52 кг жингийн тамирчдын тулаанд эхний хос тулаанд Монголын боксчин Баяр сайхны алтан тулга Казахстаны Махмуд Сабрахантай тулдах хуваартай байна. За ирэнгэн дээр 56 кг жингийн тамирчдын тулаан эхлэн явагдахад Монголын боксчин залуучуудын шгшавагийн гишүүн тэгш чаргалын инх төр Хөхөлөнгөөс тулд нь Улаанбаатараас Энэтхэгийн Пардип нарын тулаан тулах хуваар харагдаж байна. Хоёр ирэнгэн дээр өнөөдөр бол 4 хос тулаан явагдана. За маргааш бол тэмцээн 15 цагаас маргаашаас эхлэн 15 цагаас тэмцээний үйл ажиллагаа явагдах байгаа. За дэлхийд бол ер нь бол Аз ТV-ийн боксчид ихээхэн дээгүр рейтинг бичигдэгэ. Ялангуяа сүүлийн 2 олимпийн циклийг харж байхад бол Лондонгийн Ирогийн олимпийн циклийг харж байхад одоо Казахстан, Узбекистаны боксчид бол ихээхэн өндөр амжилт гаргаж байгаа. Дэлхий болон олимпийн их наадам. За үүнээс залгаад бол одоо Япон, Тайланд, Өмнөд Солонгос одоо Монголын боксчид бол медалийн буухыг үргэлжлүүлж байгаа олимпиад. За эмэгтэй боксчийн хувьд бол ерөнхийдөө ямар тамирчид багшаа бас Аз ТV-ээс шалгарсан албаны тамирчид ер нь сая одоо улаан уудын эмэгтэйчүүдийн дэлхийн аварга медаль байруудад орж байна. За сая энэ 2019 оны эрэгтэй эмэгтэй дэлхийн аварга за Екатеринбургт болсон эрэгтэй дэлхийн аваргад бол Аз ТV-с бол мэдээж бас Азийн маань маш сайн хятад, Казак, Узбек, Филиппин, Тайланд ингээд дэлхийн аваргын медалийг бол авч ирсэн. За эмэгтэй энэтхгүүд бас байсан. Эмэгтэй боксод улаан уудад дэлхийн аварга шалгуулт тэмцээн болсон шүү дээ. За эмэгтэй бокс маань Аз ТV-ийн боксод хэрхэн медаль хүртсэн? Улаан уудад хотод зохиогдсон дэлхийн аваргын тэмцээнээс Аз ТV-д бол одоо хятад, Филиппин, Энэтхэгийн боксчид тийм ээ. Энэтхэгийн боксчид бол маш хүчтэй байгаа. За тэгээ Европын боксчид бол ер нь сая бол энэ дэлхийн аваргаар бол ер нь энэ тэнцвэрх олон медаль Аз ТV бол олон медаль авсан да. Тэ. Ер нь хүчрхэг байгаа ер нь. Аз ТV эмэгтэй бокс бол ер нь хятад бол Нодлонгийн дэлхийн аваргаар гэхэд 5 пеналдаад 4 алтан медаль авч ирсэн. Энэ жил 4 пеналдаж 3 алтан медаль. За Оросууд 3 алтан медаль. Ер нь бол Аз ТV-с бол Филиппин, хятад. За тэгээд Казакууд ер нь эмэгтэй бокс бол ер нь хүчтэй байгаа. Их хөгжсөн. За үзэгчтэй бас мэдээлэл хүрэхэд бол одоо олимпийн боксын спорт сая одоо дэлхийн аварга шалралт тэмцээн 2019 оныхоо дэлхийн аваргыг бол эрэгтэйчүүд бол Оросын холбооны улс Екатеринбургт зохион явагдсан. Эмэгтэй дэлхийн аварга мөн Оросын холбооны улс Улаан ууд хотод эмэгтэйчүүдийн дэлхийн аварга шалралт тэмцээн зохион явагдсан байгаа. Энэ тэмцээнүүдээс бол олимпийн эрх олгоогүй байгаа.
одоо нэг осондоо дэлхийн аврах шалралт тэмцээнээс алтан хүрэл медаль хүртсэн тамирчид бол Олимпийн эрхээ аваагүй байгаа одоогор. За Олимпийн эрх хизээнээс олох юм бэ гэвэл 2020 оны 2 дугаар сард Аз ТV болон Аз номхон далайн орнуудын Олимпийн эрх олох эрхийн тэмцээн хамгийн ихний тэмцээн бол Хятадын Ухаан хотод болно. 2 дугаар сард болно. Энэ тэмцээнээс бол эхний 52 кг-аас 69 кг хэмжээнд эхний 6 хүнд одоо Олимпийн эрх олох хуваартай байгаа. 69-аас 81 кг хэмжээнд 5 эрх. За нэмэх хас 91 кг хэмжээнд бол 4 эрх олох ийм хуваар гарсан байгаа. За хамгийн сүүлчийн буюу 2 дахь Олимпийн эрх олох эрхийн тэмцээн 2020 оны 5 дугаар сард Францын Парист болох одоо дэлхийн хэмжээний эрх олох тэмцээнээс бол одоо алт мөнгөн медаль хүртсэн тамирчид нь одоо Олимпийн эрхээ авна гэсэн ийм хуваар гарсан байгаамаа. За тэгэхээр бол бокс сонирхогчид манай боксын одоо хизээ хаанаас Олимпийн эрхээ авах вэ? Одоогийн байдлаар Олимпийн эрхээ хэн авсан бэ гэж бас сонирхож байгаа бах тийм ээ. Тэгэхээр бол саяын эмэгтэй эрэгтэй дэлхийн аврах шалралт тэмцээнүүдэд медаль хүртсэн тамирчид ч одоогоор эрхээ аваагүй байгаа, эрх олгогдоогүй байна. 2020 оны 2 дугаар сараас эхэлж одоо Олимпийн анхныхаа эрхийг одоо Аз ТV хэмжээ болон одоо Аз номхон далайн орнуудын тамирчид одоо Олимпийн эрхээ авч эхлэх нэ гэсэн ийм ойлголттой байгаарай. За эмэгтэй боксчид болохоор 51 кг-д бол 6 эрх. За яагаад гэвэл энэ Аз ТV маань жижигхэн биетэй учраас бага жингтэй 6. Тэгээд 57 60 тэрнээс дээш чинд бол 5 юунд хүнд чинтэй болохоор 4 эрх өгж байгаа. 81 91-тэй 75 гэсэн жингүүдтэй. Европынхан болохоор хүнд чин олон учраас 6 5 тийм хуваар гарсан байлээ. Саяхан бол бас жингийн өөрчлөлт гарлаа шүү дээ тийм ээ. За тийм сая эмэгтэйчүүдийн жинг бас нэмж эрэгтэйчүүдээс цөөлсөн байгаа. Тийм эмэгтэй жим маань Олимпиад одоо 2012 онд Хүн 6 ийм 10 жин байсан бол одоо цөөлөд 8 жин болгосон байгаа. Шууд хамгийн бага жин 52 кг. За дээшээ 52 57 нөгөө 60 кг маань хасагдсан. 57 63 69 75 81 нэмэх хас 91 гэсэн ийм жингийн хуваартай болгосон байгаа. За тэгэхээр одоо өмнө нь бол одоо саяхан манай Олимп дэлхийн хос медальтан Азийн наадмын авраг, Аз ТV авраг отхон далайгийн оролцож байсан 60 кг жин байж байна. Монголын боксч бол одоо 60 кг жиндээ бол өндөр амжилт гаргаж ирсэн түүхтэй тийм ээ. За үеийн боксчдод ер нь үеийн боксчд бол 60 кг-д одоо Монголын боксчд бол илүү өрхөж ирсэн. Энэ 60 кг жин маань одоо бас энэ Олимпийн хөтлөлт байхгүй хасагдчихсан байгаа дээр бол яг үндэ бол Монголын боксч бас жоохон сэтгэл гондуурхан байгаа. 60 кг жингийнхний бас энэ завшаанд өндөр амжилт гаргаж ирсэн бас тамирчтай бас жоохон энэ хугацаанд дөрдүүл бас сонирхолтой болов тийм ээ гэж өгшөө. За 60 кг-д бол Монгол хүний яг дундаж нуруу жин яг таардаг. За тэгээд 60 кг-д үеийн боксерууд маань амжилт гаргаж байсан. За хамгийн сүүлд гэтэл манай Ulaanbaatar маань одоо жингээ асаж сая дэлхийн аврагт 57 кг-д асаж дэлхийн аврагаас хүрэл медаль хүртлээ. 18 оны Азийн тоглолтод Ulaanbaatar маань Аз ТV авраг Азийн тоглолтод 60 кг-д орж хоёуланд нь төрүүлж ялаа. За тэгээ сая энэ шин жингээр сайхан дэлхийн аврагт
жингээс 57 кг-д ер нь аваргын дайны хүрэл медаль хүртсэн шүү. За тэгээд отгон далаа маань 60 кг тоглож байлаа. За олимпиад дэлхийгээс одоо медаль авах 60 кг-да тоглож байсан. За эмэгтэй жим маань бас 60 кг гэж байна. 57 кг гэж байна. За урд нь бол 51 60 75 гэсэн 3 жим байлаа. Одоо 5 жим болгоод за олимпийн маань жинд бол одоо 5 жим боллоо. За манай эмэгтэй боксоос бол 51, 57, 60, 69, 75 гэсэн жингүүдэд одоо бэлтгэл сургалтаа хийгээд одоо 2 сарынхаа эрхийн тэмцээнд сайхан үзэж одоо эрхээ авандаа. Ер нь бол энэ 5 жингээс бол ер нь энэ ч гэсэн ер нь тавлаа эрх авсан байхад бол ер нь Аазтаа бол гайх зүйлгүй. За энэ жилийн Ааз ТV аваргаас манай эмэгтэй 4 хүрэл медаль хүртсэн. 48 кг мөнгөн саран 60 кг-д Монхрын намаа олон улсын хэмжээний мастер 54 кг мягмар дулмын нандин цэцэг 81 кг хэмжээнд ундран маань ингээд 4 хүрэл медаль хүртсэн. За нандин цэцэг маань одоо 54 кг хэмжээнд Ааз ТV аваргаас хүрэл хүртсэн. Нодлонгийн 2018 оны дэлхийн аваргаас мөн 54 кг хүрэл медаль анхныхаа хүрэл медаль хүртэж анхны эмэгтэйчүүдийн медалийг бол одоо эх орондоо авчирсан. За тэгээд нандин цэцэг маань одоо бэлтгэл сургуультаа ер нь гадуур шигшээ багтаараа их гадуур ер нь бэлтгэлээ базаагаад хийж байгаа. За одоо манай энэ буян тухай спорт орон зохион явуулж байгаа инженер техник ажилтнууд бол хэлж байгаа одоо хэсэгэн хугацааны дараа завсарлагын дараа Ааз ТV-ийн залуучуудын аврах шалралт тэмцээний тулаанууд эхлэхэд бэлэн болж байна. Үзэгч маань одоо бас тоглон сууж байраа эзлэнэ үү гэсэн мэдээллийг дамжуулж байна. Азийн залуучуудын боксинг аврах шалгаруулалт тэмцээн 19 улсын 200 гаруй тамирчин буян тухай спорт зохицлоо. 2019 оны 11-р сарын 11-ээс ерөнхий вэдгэгч Ulaanbaatar. Хэр хол явж чадах вэ гэлөө? Эх орноо хамгаалахын төлөө шүү дээ. За сайн байцгаана үзэгчдээ. Юу байцгаана залуусаа? Гол марафоны энэ удаагийн дугаар бэлэн болсон байна шүү. Өнөөдрийн манай зочноор та бүхний хүсэлтээр та бүхний хүсэмжилсэн remix маань оролцоод бэлэн болсон байна. Миний хоолой ямар тачаан болно. За remix сайн сайхан. Тайлс төрөс тавлаг намайг орлох хүсээгүй юм тий. Харин одоо надтай энд байна. Моноош. Сая хараад хэлсэн үү? Үгүй. Муу зөлөг. Чи тэр нь татаархаад байгаа юм уу? Тийм үү? Яалаа гэж дээ. Чи хараагаад байна те? Тийм ээ.
Шилдэг технологи бүхий сүүл үеийн эвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэд хэвлэн гэрэл пресс. Миний таалагдсан ганц зүйл бол та нарын нисэг гэж тэрлэг мөхөгийн амтныг их дорой хязээ нэгэн цагт эргээд ирвэл Surprise! Зориулын Монгол сэтгүүлийн 11 сарын дугаарт хүм машин хоорондын хөдөлгөөн гэрлэн дохиогүйгээр ямар болохыг төсөөлөхөд бэрх. Нүдэнд үл анзаарагдах энэ хувь нэмрийг бид үнэлдэг билүү. Сайжруулсан Mitsubishi Outlander, Nissan X-Trail 2-тэй шинэ Subaru Forester хамтран борлуулалтаараа дэргүүлэгч Volkswagen Tiguan-тай тулааны урлагийн төрлүүдээр хүч үзлээ. Орсын холбооны улсын хамгийн хүнд, хамгийн аюултай атлаа, хамгийн үзэсгэлэнт байгальтай Колимо замаар 2000 км аялсан тухай. Nissan Qashqai-ийн халааг нь авах IM Quiz загвар юугаараа тэгтэл анхаарал татаж байна болон өөр сонирхолтой мэдээлэл. Эхний хос тулаан эхлэхэд бэлэн болсон байна. Улаанбаатараас Энэтхэгийн Пардип, Пүх улангаас Тэгш шаргалын инх төр. За Монголын боксчин Баян-Хонгор аймгийн уугуул Тэгш шаргалын инх төр 56 кг-ийн тамирчин. За дасгалжуулагч спортын мастер Шигшээгийн эмэгтэйчүүдийн Шигшээгийн дасгалжуулагч Мөнхөгийн Буян жаргал багштай хамт иргэн дээр гарч ирсэн байна. За манай инх төрийн анхны багш Болдын оюун болд багш маань Баян-Хонгор аймагт боксын спортыг амжилттай хөгжүүлж яваа залуу дасгалжуулагч оюун болд багш шавтайгаа гарч ирсэн байна. За манай Баян-Хонгор аймагаас бол сүүлийн үед бол одоо маш сайн тамирчдыг маш сайхан тамирчтай ажиллаж олон сайхан тамирчдыг Шигшээвэг залуучуудын Шигшээвэгт бэлэн өгж байгаа байна. Болдын оюун болд багш Баян-Хонгор аймгийн биедэр спортын газрын дасгалжуулагч байгаа. За Баян-Хонгор аймгийн засаг дарга Батчаргал бол одоо бүх спортын тамирчдаа одоо дэмжиж маш сайхан ажилладаг. Бүргэд боксын клубыг байгуулж одоо манай оюун болд багш маань бол 10 жил одоо сайхан ажиллаж байна. За манай инх төр Хөх улангаас гарахад бэлэн болсон байна. За Улаанбаатар залуучуудын Шигшээгийн одоо ахлах дасгалжуулагчаар олон улсын хэмжээний басчир отгон жолооны Батхүү ажиллаж байгаа. За Энэтхэг Монголын боксийн тулаанаар Аз төвийн залуучуудын аврал шалруулах тэмцээн нээлттэй хийж байна да. За хоёр тамирч хоёулаа баруун өрөлттэй тулаан эхэлсэн. За хоёулаа сайхан төлсөн. Инх төрийн баруун шүлэг оновчтой болсон. Баруун шүлэг урд гар хажуу. За Энэтхэгийн боксерын 10 гарын шулуун хоёулаа баруун өрөлттэй эвтэйхэндээ урд гарын шулуун хажуу дуусгасан инх төр. За Энэтхэгч одоо олон сая хүн хамтаа жим болгонд л кумар гараад ирдэг дээ хэвээр. Дуусгүй олон кумар л ээлжлэл гараад ирээд байдаг. Аас твдээ бол шүүгчдтэй, дарга нартай дэлхийн хаана ямар тэмцээн болж ин тэр л одоо Энэтхэгийн баг бол бөөмбөндөө багаараа оролцоод явж байдаг. За урд гар ихсэн зүүн баруун шууд оновчтой болсон. Маш оновчтой боллоо. За Улаанбаатарын сайхан битүүн багтай сайхан даач ажиллагаа харуулж байна. Баруун шууд оновчтой болсон. Маш сайхан болж байна. За зүүн хажуу маш оновчтой боллоо. Жижигхэн татаа чэйж татаад цогцолтууд бол маш оновчтой болж байна.
Бас хажуу. Тэр зүүн гар урд гараараа заагаа сайхан мэдрээд байнгын одоо хөдөлгөөнтэй тэмдрүү шиг мэдэрч ажиллах хэрэгтэй. Урд гараараа заагаа мэдэрнэ, урд гарын ажиллагаа хүнийг бол байнгын ажиллаж одоо ажиллагаа хийлэхгүй бас эвгүй байдаг. Байнгын урд гарын ажиллагаатай хүн бол тэг заагаа мэдэрж байгаа дарын гараа холбож ажиллах хэрэгтэй. За зүүн баруун зүүн дороос тесэрж болж байна. Хабаа. Шулуун зохил. Хуурсан. За хөг хөмсгөлтэй тамирчин бол Монгол улсын тамирчин. Тэг чаргалын инхтөр. За эхний тулаан урд гараар олон ажиллах хэрэгтэй. За хорийн зай сайхан бие сулж хагаад. За хоёр шулуун. Тэгж байрандаа зогсож болохгүй. Хоёр талаас нь зүүн гарын хажуугийн цогцол оновчтой хамгийн сүүл. Хөдөлгөөд авах хэрэгтэй урд гар. Хөлийн ажиллагаараа өдөрдөж ажилланаа. Байрандаа зогсож болохгүй. За тэр урд гар одоо бол байнга ажиллах хэрэгтэй. Тэг гидсэнд хай. Тохоо задгаан бол гидсний хамгаалт суулаа өрсөлдөгч бол гидсэнд явуулах хэрэгтэй. Зүүн гараа одоо олон ажиллуулаа. Хоёр шулуун. За энэтхийн боксч бол бас дайчин тамирчин байна. Шулуун урд гар хажуу дуусгаж байна. Баруун шулуун оновчтой болсон их төрийн. За хөдөлгөө сүүлийн 10 секундын дохио өгсөн. Шоо ажиллагаа. Адчиж аван шүү дээ. За цаг. За эхний раунд бол хоёр тамирчин бол бие нөөлгүйгээр хоёр талаасаа сайхан ажилласан. Ийм ажиллагаа харуулж байна. За хөгүүлэнд энэ хоёр залуугийн инх төр амарч байна 18 настай. Биенжин 56 кг. За өсвөр үеийн улсын арга шалралт тэмцээнээс 2 алтан медаль шилдэг боксны тусгай шагнал хүрч байсан. Залуучуудын улсын арга шалралт тэмцээнээс 3 алт шилдэг тамирчны хүрч байсан. Насан туршийн улсын арга шалралт тэмцээнээс 2 хүрэл медальтай. Казахстан, Кыргызстан улсуудаас одоо 2 алт, 1 мөнгөн медаль хүрч байсан. Хүүхдийн наадмын мөнгөн медальтай. За дасгалжуулагч багш Шигшавагийн дасгалжуулагч Отгон чулууны Батхүү, Мөнхөөгийн Буян жаргал. За өөрийнх нь анхны багш одоо энэ эрэнгэн дээр шүүгээд байгаа, сэвэд байгаа одоо дасгалжуулагч Болдын оюун бол багш нарын удирдлагаар хичээлдэг. Баянгор аймгийн одоо бүргэд боксны клубээс төрөн гарч ирсэн байгаа. За Баянгор аймгийн Баян овоо сумын ууг бол одоо Цэндийн инх тайван гэж алдар туяач бол одоо бас өөрийнхөө компани нэр дээр дэмжиж одоо цалинжуулан ажилладаг манай инх төрийг. За хоёр дахь раунд эхэлсэн. За хоёр талаас сайхан зөрүүлж байна. 10 гарын шулуун цогцолт амжилттай болж байна. За энэ тэтгэн тамирчин бол битүү хамгаалтаа урагшаага шахаж довтолж ажиллаж байна. Манай инх төр хөхөлөнгийн тамирчин инх төр маань бол сайхан харж мэдэрч урд гарын хоёр шулуун цогцолт хажуугийн цогцолтуудаар оноо авч байна. Одоо сайн хөдөлгөөд гиз толгой дээгүр доогуурлал ажиллавал анхаарлын сарниулж байгаа. Тэр урд гарын ажиллагаа бол олон болох хэрэгтэй байна. Урд гараараа мэдрэхгүй холоос хүрэхгүй байна. Хүрэг зайгаа мэдэр урд гараа дандаа хүрэх хэрэгтэй. Гиз толгой зүүн гэдэг гиз толгойд хабаа урд гараа хажуу оновчтой болж байна. Хоёр шулуун удаан хэрэгтэй. Тэр зүүн шулуунаас сайхан тесрэх хэрэгтэй. За дундын зайд давтлаа. Хөхөлөнгийн тамирчин их төр маань бол маш амжилттай давталгаа хийлээ сая. Сайхан хөдөлгөөд орж гараад өрсөлдөхдөө хий зохиулах хэрэгтэй. Хий зохиулвал бас өрсөлдөгч бас их цуцаж ядардаг. За баруун гарын шулуун хажуугийн цогцолт амжилттай боллоо. Зүтэй. Инх төр одоогийн байдлаар инх төр санаачтай дороос урд гар хажуугийн цогцолт оновчтой. За манай Баянгор аймгаас бол сүүлийн үед бол боксын спортоор бол өсвөр үе залуучууд, эмэгтэйчүүд, одоо насан туршид одоо маш олон сайхан тамирчдыг амжилттай бэлтгэж байгаа. Болдын оюун бол багш одоо биеийн тамир спортын газрын дасгалжуулагч. За одоо энэ тулдж байгаа манай инх төрийг бол Баянгор аймгийн Баян овоо сумын ууг бол одоо Цэндийн инх тайван алдар туяач Цэндийн инх тайван бол бас спортыг их дэмждэг ийм хүн байгаа. Тэгээд одоо манай инх төрийг бас урамшуулан цалинжуулж одоо ингэж дэмжиж ажилтгийг бол дасгалжуулагч нар нь бол уламжилж өгөхийг одоо хүссэн юм аа.
За уршаа явж байна нэг төр. Явна шүү. Одоо арын гараас цохол 1-2 цөөхөн байна. Олон ажиллагаа бол холбож өгөх хэрэгтэй байна. Өөрийн их орондоо одоо Аз төвийн аврал шалгуур тэмцээнийг нээж хамгийн ихний тулааныг бол манай хоёр тамирчин хийж байгаа А Б рингэн дээр. За тэр урд гарын дараа зөх боломж байна их төр. За нөгөө рингэн дээр бол яг одоо манай Алтан тулга ихэр вэлиг клубээс төрөн гарсан залуучны их шоугийн тамирчин Алтан тулга Казахстаны боксонд тулдж байгаа. Яг зэрэгцээд энэ хоёр тулаан бол явагдаж байна. Дасгалжуулагч Шигшээвагийн дасгалжуулагч олон улсын хэмжээний баасч Отгон жилууны Батхүү. За ихэр вэлиг клубын дасгалж ган зөргөн нар бол нөгөө рингэн дээр Алтан тулгыг дасгалжуулж байгаа. За А рингний тамирчдын эхний тулааны 2 дугаар раунд өндөрлсөн. За хоёр тамирчин бол яг л энд тэнцүүхэн өрсөлдөөнийг харуулж байна. Энэ этхийн боксчууд бол ер нь Аз твдээ. За тэмцээн уралдаан болгонд л ер нь хүний хүчээр тийм ээ даргын хүчээр бас л их боксынхоо спортод ер нь харж байхад их спортуудаа хөрөнгө hayдаг. Хаана ямар л тэмцээн болж байгаа нэрс энэ этхийн боксчууд ер нь багаараа бүр өрсөлдөгч тамирчтай им жилээж барайчтайгаа одоо зураглаачтайгаа сэтгэл зүйчтэйгээ одоо их л том баг явдаг юм да. Оролцож байгаа тэмцээн болгондоо бол маш их асуудал төгж одоо энэ олон сая хүнтэй газраас ч юм бол нэг дараагийн тэмцээн дээр ирэхэд дараагийн өөр өрсөлдөгчийг аваад очдог жишээ нь. Тий. За энэ тэмцээнд гэхтэл энэ этхийг бүтэн багаараа Хятад бүтэн баг, Узбек бүтэн баг, Казахстан бүтэн баг. За эдгээр чинь энэ этхийг гэхтэл багаараа 40 дүүнтэй ирсэн байгаа. За сүүл тулааны одоо шийдвэрлэх 3 раунд гэсэн раунд. Залуучууд мөн адилхан насан туршдаа адилхан 3-аар 3 раунд толдож байгаа. Сүүлчийн раунд ихэлсэн. За хоёр тамирчин бол өстой язгант ажиллаж байна. Үнэхээр 3 дугаар раундыг 1 дугаар раунд чигээр одоо эхлүүлж байна. Урдтай хүчтэй одоо язгансан жигхэн. Манай экстрим бэлтгэл бол сайхан ансан. За орж ирэх тогтуулсан. Тойрон зүйтэй. Гаруун шодон сайхан болдоо. Хажуу зогсохгүй инхтер одоо сайхан удирдлагыг гартаа өөрөө өрсөлдөгч зөө хажуу онцтой. Урд хажуу онцтой болсон. Уурал гис толгой ороод ирэхний хажуу татаад займраад. За солгоо өрж байна. Энэ дээр ажиллаж гидснээс одоо гидсэн. Хаба. Гидснээс арын гар 3-аар сайхан ухтуулсан ажиллагаа хийвэл одоо болохоор харагдж байна да их төр. Иймэрхүү өрөл сорьсон симпли эдрийг бол алдахгүй байх хэрэгтэй. Зүйтэй. За залуучууд бол одоо насан туршидтайгаа бодвол одоо толгой хамгаалттай өрсөлдөж байгаа. Авралгаар хажуу. Эдгээр залуучууд чинь одоо ирэх 2024-2028 оны Олимпийн цикл амжилт гаргах шилдэгүүд л одоо Азийн шилдэгүүд Улаанбаатарт явж байгаа шүү дээ, тийм ээ. Одоо эдгээр л энэ дундаас одоо шилдэгүүд нь одоо ах нартайгаа, эх нартайгаа үзэлцэн өрсөлдөн. За энтхийн бокс чинь арын гараас 3 шулуун оновчтой болсон. За солгоо өрс энэ дээр нь ажиллаж арын гараас яг солгоо өрөх агшин дээр гизнээс 3-аар. За баруун шулуун оновчтой ажиллагаа хэрэгтэй байна. Инхтер одоо төгсгөл сайхан хийж өгөх хэрэгтэй. Урдгараар ажиллана. За урдганы хажуу оновчтой болсон. Боксын спорт бол хасагдах системээр явдаг. Ялах юм бол цаашаа яваад байдаг одоо үлдсний бүхтэйгээ адилхан тийм ээ. Ялагдвал шууд хасагддаг. Тийм болохоор одоо ялагдах хэрэг байхгүй одоо ийм л ажиллагаа да. Хүлээхгүйгээр шууд өрсөлдсөн. Урдгаар одоо явуулах хэрэгтэй. Урдгаар явуулна. Сайжаа урдганы хажуу оновчтой. Тэн дээр давтаад өгөөч ихтер. Ахаад 2 шууд оновчтой. За зүйтэй. Ажиллагаа. Өрсөлдөгчөөс олон ажиллаж чаднаа. Олон ажиллагаа хэрэгтэй байгаа. За 100 гарыг цөөхөн байна. 100 гар ажиллагаа олон ажиллагаа дараас нь давцсан ажиллагаа. Үүтэй төгсөл хийж гар дэш ав. За цаг дууссан. За Шигшээвагийн дасгалжуулагч Мөнхөөгийн буян жаргал багш
За манай их төрийн анхны бокс Баян-Хонгор аймгийн бүргэд боксын клубыг үүсгэн байгуулсан дасгалжуулагч Болдын оюун бол нар A рингэн дээр их төрийг дасгалжуулан ажиллаж байгаа. За Б рингэн дээр яг мөн одоо адилхан Казахстаны бокстай манай алтан тулгын тулаан дээр Шигшээгийн дасгалжуулагч Отгончлооны Батгүй Хэрвэлийн клубын дасгалжуулагч Ган Зөргөн нар алтан тулгыг аваад гарсан дасгалжуулж байгаа. За Монгол улсын нийслэл Улаанбаатар хот болж байгаа. Улаанбаатар 2019 Аз төвийн залуучуудын аваргын анхны тулаан амжилттай явагдаж дууслаа. Одоо дөнгөө гаргахад бэлэн болсон байна. Ladies and gentlemen, in the ring A, winner by point, blue corner, representing Mongolia. Хулунгаас тулдсан Монгол улсын залуучуудын шигшээгийн тамирчин тэгш жаргалын инх төр энэтхийн боксчин та сайхан ширүүн тулааныг хийж ялт байгууллаа. За араа сайн бол барайсаа анхны ялтыг авлаа. Дараагийн тамирчтай өөрсдөө тулааныг одоо багш нартайгаа хийж дараагийн тактикаа боловсруулах ажил байгаа. Ladies and gentlemen, at the ring A, we are starting by За би нэг тамирчдын тулаан дууссан байна. Judge 1, China, Judge 2, Улаанбаатараас Монголын боксчин Баяр сайхны алтан тулга. Хэрвэлийн клубээс залуучуудын шигшээгийн тамирчин болон дэвшиж орж ирсэн дасгалжуулагч Ган Зөргөн боксын удирдлагаар эхлэн хичээлж шигшээгийн дасгалжуулагч Turkmenistan. залуучуудын шигшээгийн ахлах дасгалжуулагч олон улсын бэлгийн маастер Отгончлооны Батгүйгийн удирдлагад бэлтгэл сургалтаа хийж энэ тэмцээнд оролцсон. За Монгол Казахстаны боксчин 52 кг жингийн тамирчдын тулаанд хэн ялд байгуулсан бэ гэдгийг одоо бүгдээр харцгаая. At the ring B, the winner is blue corner. Kazakhstan. Казахстаны боксинд ялд өгсөн байна. Бид бүхэн бол сая Улаанбаатарын тамирчдын тоглолтыг хараад Хөхөлөнгийн B ирингийн тамирчдын тулааныг бид нар харж чадсангүй. A ирингийн тоглолтын дээр одоо манай камер ажилласан байгаа. Манай алтан тулга маань Казахстаны бокснд хэрхэн өрсөлдсөн бэ гэдэг тулааныг бол хараахан харж амжсангүй. За ер нь бол тоглолтууд бол YouTube дээр тавигдана. Одоо бол тоглолтыг үзэх, тамирчдыг судлагдахад бол их амархан болсон байгаа шүү дээ. Дэлхийн нийтэд одоо интернет, сошиал ертөнц бол эрчимтэй хөгжсөн байгаа. Тулаануудыг гүйлгээд одоо Азийн боксын холбооны вебсайт хаягуудаар орж үзэж болно. За хоёр тамирчин хоёр ирингэндээ зэрэг тулдсан. Манай инх төр ялт байгуулж алтан тулга маань одоо Казахстаны бокснд ялагдлаа. За дараагийн бас тулаанууд гарахад бэлэн болж байна. Referee at the ring B, Oron, Mongolia. За ирингэн дээр дараагийн тулааныг шүүхээр Монгол улсын шүүгч Аябагийн олон улсын 3 удаа шүүгч алдарт боксчин дэлхийн авар шалруу тэмцээний анхны мөнгөн медалийг эх орондоо авчиж байсан Аравслын Отгон баярын хүү Отгон баярын Мант баяр энэ тулааныг шүүхээр ирингэн дээр гарч ирсэн байна. Representing Kyrgyzstan. Into the blue corner, we are welcoming Mirzabek Mirzahalilov, representing Uzbekistan. Round 1. За энэ бол B рингэн дээрх тулаан эхлэн явагдахад бэлэн болсон байна. Монгол улсын шүүгч олон улсын АИБ-ийн 3 удаа шүүгч Отгон баярын Мант баяр ирэнгэнд ажиллана. Улаанбаатараас Кыргызстаны боксчин Хөхөлөнгөөс Үзбекистаны боксчид энэ тулааныг
хийхээр унаалт таарсан байна. За Киргиз, Узбек, Казак 5 станууд бол бас л Аз твд боксороо тэргүүн байранд явдаг улсууд шүү дээ. За Кыргызстаны дасгалжуулагч талант найз унаас баг тамирчтай аван хүрсэн ирсэн байгаа тийм ээ. Кыргызстаны Ош хотын иргэд. За бид бүхэн бол Бин дамрын дунд сургуулийн дасгалжуулагч тийм ээ. Заграл дасгалжуулагч. Кыргызстаны Ош хотод бол бид бүхэн 2018 онд очиж олон улсын тэмцээнд оролцож 14 хоногийн хамтарсан бэлтгэл сургалтыг хийж хүрсэн ирсэн байгаа. За Үзбекистаны тамирчид бол тэргүү үзэгчид одоо надаар хэлүүлэх мэдж байгаа биз дээ. Аз төв болон дэлхийн олимпиад одоо Узбекийн боксчид л одоо ноёлж байна да. Гафур Рахимов гэж одоо Үзбекистаны иргэн Үзбекистаны бокс холбооны ерөнхийлөгч сүүлдээ АИБ-гийн ерөнхийлөгч боллоо. Энэ хүний байх үед одоо Үзбекистаны боксд том амжилтыг гаргахаас гадна одоо насан туршийн Аз төв аваргын хүртэл нутаг дээр авч 10 жилийн 9-т алтан медаль аваад нэг жилд Казахстан алтан медаль. Тэр алтан медальтайгаа бас Үзбекистаны бокс мөнгөний төлөө өрсөлдөж байсан шүү дээ. Аз төв аваргыг улсынхаа аварга шиг л 9 медаль авч байсан шүү дээ. Үзбекийн бокс урагшаага тогтсон байдалтай. Киргиз нь удаан өмсөлтөд амжилт юм аа. Гаруй болсон хаашаа болцтой боллоо. За Узбекийн тамирчин маань урагшаа шахаад довтлогоо хийж ажиллаж байна. Толгой дээшээ гэсэн сануулгыг манд хоёр өгч байна. За Монгол улс бол одоо боксын холбоо амжилттай сайхан ажиллаж байгаа. Ажны корпорацийн ерөнхийлөгч Монголын бокс холбооны ерөнхийлөгч Таштимүрлийн Бат Эрдэнэ ерөнхийлөгч маань үнэхээр ач холбогдлыг өгч энэ тэмцээнийг Монгол орондоо зохион явуулах эрхийг авна гэдэг бол бас тэр болгоо олимп дэлхийд одоо цаашдаа оролцох залуучуудын тэмцээн уралдааны энэ өндөмжид одоо үнэхээр өндөрөөр нөлөөдөг энэ тэмцээн. За Үзбекийн бокс урагшаа явсан 2 шулуун оновчтой болж байна. Монголын боксчид одоо бокстой төлөөсөн шүүгчд маш чухал байдаг. Дасгалжуулагч, шүүгч, тамирчид бол тулгын 3 шулуу. Олон улс болон АИБ-д 3 одтой шүүгчтэй. Шүүгчтэй 4 шүүгчтэй орон болсон Монголын бокс одоогоор. Энэ нэрийг шүүж байгаа шүүгч Атгамбаярын Мандах 2 3 одтой. Цэрэн хааны Цогт гэрэл 3 одтой. Бямбаярын Атар 2 3 одтой. Амболдын Бадрах бол 3 одтой шүүгчээ. 3 одтой шүүгч бол олимп, дэлхийн, Азийн наадам, ТV аварга одоо Европт болж байгаа томоохон тэмцээнүүд, Европын аварга, Европын наадмуудад бол одоо урилгаар очиж өөртөө нь одоо плед онгоцны пледийг бол одоо цаанаас нь даагаад ингээд урилгаар одоо шүүлэгдэгэ одоо энэ шүүгчдийг хамгийн дээдлэн 3 одтой тэгээд 2 од 1 одтой гэсэн. За Узбекийн тамирчин урагшаа шахаж тоглоо хийж оновчтой тоглоонууд хийж байна. Узбекийн боксын дайчин байна тийм ээ. Бүх өмсгөлтэй тамирчин бол үнэхээр бас удирдах ажиллаж байна. Гас гарсан саг эцэнд хажуу маш оновчтой тоглолтууд санаастыг гартаа авч удирдаад ажиллаад байна. За Киргизийн боксчин зүүн баруун шулуун. За хамгаалтан дээр зогсоод байна. Монголчуудад Монголын боксын холбоо, Бэлэрусь спортын газар, үндэсний олимпийн хороо энэ бүгдтэйгээ нийлж ажиллаад Монголын боксчид бол бас 3 дахь удаага Аз ТV авар салбар тэмцээнийг Монгол орондоо зохион явуулж байна. 2007 онд насан туршийн эрэгтэйчүүдийн Аз ТV авар салбар тэмцээнийг Монгол бүхэн өрөөнд зохион явуулж байсан бол 2012 онд эмэгтэйчүүдийн Аз ТV авар салбар тэмцээнийг буян тухай спортын энэ ордондоо амжилттай зохион явуулсан. За Аз ТV-ийн залуучууд 17-аас 18 настангууд Монгол улсад анх удаа боксын спортоор Аз ТV аварга салбар тэмцээнд оролцож байна. За Узбек, Киргиз, Казах, Туркмен, Тажикстан гэсэн 5 стан бол Оросын холбооны улсаас тусгаар улс болж Аз ТV-ийн одоо шилдэг өрсөлдөгч болж гарч ирсэн. Өмнө нь бол одоо Оросын холбооны бүрэлдэхүүнд байсан улсууд зөвлөлт холбоод улс 5 стан орж ирээд одоо Аз ТV бол үнэхээр одоо боксоор одоо спортоор олзтой жинхэнэ алцдаг болсон шүү дээ. 1995 онд одоо Үзбекистаны Ташкент болсон Аз ТV аваргаар одоо манай
Монгол Улсын гавьяа тамирчин Төмөн цэцгийн үү төмөн Аас тим аврагыг одоо Үзбекистаны боксч нутг дээр нь ялж Аас тим авраг болж байсан. Тэр бол одоо үнэхээр сайхан тулааныг хийж байсан. Монгол бүхэн өргөнд болсон Аас тим аврагаар одоо манайхан 3 алтан медаль, 2 мөнгөн медаль хүрч байсан. Энд бол одоо олимп дэлхийн аврагууд маань одоо өрсөлдөж байлаа. Бадарууган, Сэрдам, Инх зориг, Төвшинбат, Андин Эрдэнэр бол одоо амжилтаа тулдаж алт мөнгөн медалууд хүрч байсан. Үзбекийн бокс урд гараар онцтой оноо авч байна. Үзбек бол бас л одоо бокс сайтай шүү дээ үнэхээр. Тэгээд дээр нь энэ залуучууд ч одоо насан туршидын ах нартайгаа сайхан боо хийж ур чадвар нь дээшилж зэрэгэл өндөр болсон. Одоо энэ Үзбекийн хөлбөлөнгөөс гарсан тамирч харагдаж байна. Санаастрыг гатаа өдөртаад Үзбекийн бокс ч ур чадвар өндөр юм байна. Ажиллагаа оновчтой байдал илүү юм аа. Илүү юм байна. Үзбекистанууд бол одоо сайн тамирчтайгаас гадна одоо шүүгчд бас дарга нараа бас тийм ээ Аибат олноор ажиллаж. За шүүгчдийг бол одоо яг тамирчтайгаа адилхан зэрэгцэж бэлтгэдэг. Ямар тэмцээнд очисон одоо Үзбекийн шүүгчд бас нөлөө өгөх юм байдаг. За баруун оновчтой болсон энэ тамирчин бол одоо шүүгчтэй шүүгчгүй ер нь шүүгчтэй нь ялна гэдэг зарчмын дагуу ажиллаж байна да. Баруун оновчтой газар ажиллаж байгаа шүүгчд бол одоо өөрийнхөө орны тамирчдын одоо ялтыг хамгаалах нь одоо хамгийн чухал үүрэг байдаг. За урд оновчтой болсон Үзбекийн боксч оновчтой дайчин ажиллагаа харуулж байна. За шүүгч саяны одоо дэлхийн авраг шалралт тэмцээн насан туршийн дэлхийн авраг Оросын Екатеринбургт болоход манай Ulaanbaatar Үзбекистаны боксчтой одоо мөнгөн медалийн төлөө өрсөлдсөн шүү дээ. Энэ тамирчтай бол өмнө нь бол Хабаровскт Аз зэрэглэлийн олон улсын тэмцээн дээр бол мөн өрсөлдөж байсан. Алтан медалийн төлөө нь бол манай идэрхүү олон улсын хэмжээний идэрхүү ялж байсан. Одоо эдгээр тамирчид дараагийн тэмцээнүүдэд бол таарж байдаг. Аз төвийн залуучдын аврагт оролцож байгаа энэ тамирчдаас одоо дараагийн төв дэлхийн олимпийн эрхийн тэмцээн, олимпийн их наадамд өрсөлдөх тамирчид энд явж байгаа. За Улаанбаатарын тамирчны хамраас цус гарч эмчид үзүүлж байна. За боксийн спортод бол хамраас цус гарах бол зөвхөн энгийн үзэгдэл шүү дээ. Харин их гарч байна уу, тийм ээ? Баг гарч байна. Хөмсгөний задрал их үү, баг уу? Энэ болгоноос харж бол одоо эренгийн шүүгч бол өөрийн мэдлэр бол тоглолтыг зогсоох хүртэл арга хэмжээ авдаг. Мөргөлж байна уу? Тохиолдвоо гараараа яг сохиж хөмсгийн задлах уу, тийм ээ? Энэ болгоныг бас маш нарийн харах нь одоо эрэнгэн дээр ажиллаж байгаа рефери буюу эренгийн шүүгчийн үүрэг хариуцлага байж байгаа. Энэ ойрын зэн зурлаад бол харалтах байна. За сал гэсэн командыг биелүүлсэн. Манай манд хоёрын одоо Монгол улсад 1982 за гидс баруун хажуу оновчтой одоо медалийг авчиж байсан. Оросын Отхон баяр ах маань олон ч сайхан тэмцээнүүдэд тамирчтай авч явж Монголын бокс албаны нарийн бичгийн дараагаар удаадараа олон жилүүдэд бас амжилттай ажиллаж байсан. За хоёр тамирчны тулааны 2 дугаар раунд өнгөрсөн. Раундын завсарлага. За Ирагийн олимпиад бол Үзбекистаны боксчид одоо 7 медаль хүртсэн шүү дээ. 3 алт, 2 мөн 2 хүрэл медаль хүртэж түүхэн амжилтыг үзүүлсэн байгаа. 49 кг жинд бол одоо Досмотов Хасанбой гэж боксч олимп дэлхийн авраг болсон. За манай Гаан Эрдэнэ бол 49 кг жид Досмотовтой бол Астын авраг шалралт тэмцээн дээр нутг дээр нь одоо энэ тэнцвэрийг сайхан өрсөлдөөнийг харуулж байсан. Досмотов 64 кг мөн Үзбекистан. За 3 алтан медалийг Ирагийн олимпиад бол Үзбекистанууд хүртсэн багаараа бол тэргүүлсэн байгаа. Үзбек болон Ирагийн олимп болон Хамбургийн дэлхийн авраг шалралт тэмцээнд бол Үзбекистаны багаараа тэргүүлсэн. За 3 дахь раунд. За Үзбекийн тамирчин, Колумбийн тамирчин урд гараараа оноо авч байна. За санаастрыг авч өдөртаад давтсан ажиллагаагаар оноо авч байна.
За тэр хоёр шодоо оновчтой болж байна. За Гэргизийн дамирчин битүү хамгаалаад хамгаалтын дараа зогсож байна. Толгой жоохон дээр өндөр байна. Эрг өндөр байна. За энэ АСТV-ийн залуучдын аврал шалгуулт тэмцээнд одоо энэ хоёр ринг засгаас эхлээд одоо маш их ажил одоо манай Монголын боксын холбооны удирдлагууд, манай дасгалжуулагч, шүүгчид, тамирчид одоо бүгд сэтгэл зүтгэл гарган хонон өнжөө ажиллаж одоо маш сайхан зохион байгуулалтын тэмцээнийг эхлүүлж чадсанд одоо нийт Монголын бокс холбооны хамт олноос боксын холбооныхоо дасгалжуулагч, шүүгч, тамирчидаа эв нэгдэл ирчүүч энэ эрг энергийн дор ажилладаг нийт дасгалжуулагч, тамирч хамт олондоо баярын мэдлэгээ дэвшүүлж байна. Ялтын төлөө хамтдаа. Ялтын төлөө хамтдаа гэж бид өгөх. Саяхан бол одоо дуучин, гавьяа дуучин Ариунагийн тоглолтын дараа бол одоо энэ ордон дотор ч юм бол тийм ээ бас байшин дотор байшин барьсан юм шиг тийм тайз одоо маш их зүйлс байсан. Одоо үүнийг одоо манай боксын хамтын хүчээр одоо бас сайхан ажиллаж өсвөр өдргүүд ажиллаж одоо манайхан хоёр сайхан рингийг олон улсын хэмжээний стандартын төвшөнд одоо барьж тэмцээний амжилтаа эхлүүлж чадсанд одоо хамт олонны минь хүч байгаа тийм ээ. Урдгийн уур амьсгалаар амьсгалсан байсан заалыг одоо боксын уур амьсгалаар амьсгалсан энэ сайхан ирэн тогтчулж, энэ заалаа сайхан тогтчулж олон улсын стандартын төвшөнд авирсан байгаа. За хоёр шууд оновчтой болсон Узбекийн боксч. Да Узбекийн дамирчин бол мэдрэмжтэй байна. Ур чадвар хамаагүй. За ойрын зай ажиллагаа төлөвлөлтсөн ажиллагаанууд явагдаж байна. За иргэний шүүгч брек командаар сал гэсэн сануулгыг өгч байна. Баруун богинохон хажуу оновчтой болж байгаа хөдөлгөөний дамжичнэ. За энэ АСТV аврал шалгуулт тэмцээнд за сүүлийн 10 секундын дохио өгсөн байгаа. За сагсны шүүгч бол 10 секундын өмнө бол одоо дохио өгдөг. За энэ тулаан дуусгаж төгсөлтөө хийгэрэй гэсэн утгатай одоо дохио өгдөг байгаа. За Монголын боксын холбооноос бол одоо хоёр шүүгч одоо энэ АСТV-ийн залуучдын аврал шалгуулт тэмцээнийг шүүгчээр шүүж оролцож байна. 3 одтой шүүгч Арвслын Отхон баярын хүү Манд хоёр энэ рингэнд шүүж байгаа шүүгч ажиллаж байгаа бол олон улсын хэмжээний мастер за манай цагдаагийн ажилтан Бямб баярын Атар баяр 3 одтой шүүгч манай АСТV-ийн аваргын хүрэл медаль Атар баяр маань мөн шүүгчээр ажиллаж байгаа. Ladies and gentlemen, at the ring B, the winner by points in the blue corner representing Uzbekistan. За Узбекийн дамирчин Монголын дамирчин ялтыг авч байна. Шижгэлсэн сайхан залуучууд гараад ирдэг шүү дээ. Монголын боксийн залгамж халаа АСТV-ийн залуучдын аврагт оролцож байгаа энэ баг бүрэлдэхүүн донд бий. За энэ дундаас дэлхийн аварга, олимпийн аваргууд л одоо байж байгаа да. Манай алдар дасгалжуулагч Вандын Батбаяр өвч мань хэлж байсан шүү дээ. Ер нь залуучууд эхлээд зодуулдаг, дараа нь зодтолдог, тэгээд зоддог болдго юм аа гэд тийм ээ. Монголын боксчид цэцэг шиг ургаад гараад ирдэг гэж залгамж халаа ерөөсөө цэцэг шиг ургаад гараад ирдэг. Чи бол тайван байж болохгүй шүү. Бэлтгэл сургалтаа үргэлж хийж, үргэлж хөдөлмөрлөөрэй гэж хэлдэг байсан. За энэ рингийн тамирчдын тулаан за мөн би рингтэйг өнөөдрийн 4-4-8 хос тулааныг харуулж байна. Одоо 3 дахь хос тулаанууд явагдахад бэлэн болж байгаа. Ladies and gentlemen, at the ring B, we are starting. За рингэн дээр бол хятадын боксын, тайваны боксын тулаан одоо үргэлжлэн явагдахад бэлэн болжээ. Into the red corner, please welcome
Ulaanbaatar representing Kyrgyzstan. Into the blue corner, please welcome Reito Tsutsumi representing Japan. Би ринг дээр Кыргызстаны боксч Улаанбаатараас Японы тамирчин Бүгүлэнгаас тултал бэлэн болж байна. За Япончууд бол бас Олимпийн аврагтай Аз төвдөө одоо шилдэг өрсөлдөгчтэй орно шүү дээ. Боксing спортоор Лондонгийн Олимпиад 75 кг хэмжээнд Мурато гэж боксч юм бол Олимпийн авраг болсон байгаа. Кыргызстан улс бол мөн одоо Аз төвдөө болон хуучин одоо зөвлөл холбоод улсын бүрэлдэхүүнд багтааж одоо шилдэг бокстороо алдартай. Ийм орн байгаа. За Аз төвийн залуучуудын аврагын одоо энэ сүлд лого бол одоо монголчууд бид бүхэн Монголын боксing холбооны хүмүүстээ ярилцж байгаад одоо Монгол банхар нохоогоо одоо бэлэгдлээ өгөөдөж одоо банхрын гөлгөөр одоо логогоо болгосон байгаа. Аз төвийн боксing холбоос комиссар Батдаг эрэгтэй эмэгтэй боксчид оролцож байгаа учраас бол бас 92 банхрын гөлөг байгаа. Ийм гөлөг нь бол бас ялгарч гисэн бас лент энэ төр зөөч гисэн байна тийм ээ. Эмхтэй. За ийм хөрхөн банхрын гөлгөөр одоо бэлэгдэж хийсэн байгаа. Маскот буюу бэлэгдэл тэмдэг байна одоо Аз төвийн бокс холбоогоор батлагдж ирсэн. За яа улаан өмсгөлтэй баруун өрөлттэй тамирчин бол Кыргызстаны боксч. За Японы боксч солгоо өрөлттэй юм аа. За хоёулаа бол битүү өрөлттэй дундын зайн тоглолтын хөгжиж байна. За Японы тамирчин хоёр гарын завсраар дундуур баруун зүүн шулуун маш амжилттай солгоо өрөлттэй боксчтой ер нь ярилцж байхад бол баруун өрөлттэй тамирчтай их хийдэг, их тулаан хийдэг болохоор ер нь баруун өрөлттэй тамирч эрэнгэн дээр хөвтэйхэн байдаг гэж ярьдаг. Өдөр болгон бэлтгэл сургалт дээр хийдэг. Аль өрсөд хайсан гидсэнд одоо аль өрсөд явуулсан нь бол их оновчтой. Ондгоомаа гэхэд их ядраадаг, цуцаадаг, цуцаадаг, ядраадаг. Баруун өрөлттэй тамирчдын хувьд бол солгоо өрөлттэй боксонтой одоо ажилдаг бас их тактик байдаг. За тэр Японы боксны баруун гар шулуун цохол бол сая оновчтой болсон. Хоёр гарын завсраар одоо яг толгойд оновчтой оноо авсан. За Кыргызын боксчид бол одоо сонирхчийн бокс болон мэрэгжлийн боксоос алдартай тамирчтай шүү дээ. За тэр Назаров тийм ээ. Назаров бол одоо үнэхээр социализмын үед бол одоо Кыргыз улсынхаа нэрийг гаргаж одоо олон тулаануудыг ялт байгуулж одоо дэлхийн авраг байгуулж ирсэн Назаров алдартай боксчтой. За Япон улсад бол одоо олимпийн бокс, мэрэгжлийн бокс өндөр хөгжсөн газар дөө. Бид бүхэн бол Монголын боксing холбоо Японы Шимада хоттой одоо хамтарсан гэрээ байгуулж хамтарсан бэлтгэл сургалтыг 2017 оноос хийн зохион явуулж байгаа. 3 удаа одоо Япон улсын Шимада хотод очиж хамтарсан бэлтгэл сургалтыг хийсэн байгаа. Токио олимпик дуустал одоо Япон улсын Шизуока муж Шимада хотод одоо хамтарсан бэлтгэлүүдийг хийдэг. Энэ бэлтгэл дээр бол Японы шигшээ баг, Япон улсын бас оюутны шигшээ багийнхан ирж Монголын боксчтой одоо 7 хоногоор ээлж хамтарсан бэлтгэл сургалтыг хийж харьцан бие биендээ туршлага суулцдаг. Энэ нь бол цаашдын амжилтанд үр дүнтэй нөлөө өгч байгаа. Аз төвийн авраг шалгуур тэмцээнд Японы одоо оюутны багийн 69 кг хэмжээний тамирчин одоо хар хайстай залуу байгаа. Тэр тамирчин бол мөнгөн медалийг хүртэж байсан. Монголын боксчтой хамтарсан бэлтгэл надад маш их үр дүнгээ өглөө гэж одоо хэвлэл мэдээлэл
ярьцлага өгч байсан хүчтэй одоо өөрсдөөсөө илүү өрсөлдөгчтэй одоо хамтсан бэлтгэлийг хийх нь одоо халс тулааны урлагт одоо илүү эерэг сайнаар нөлөөлдгөө. Ургаар мөргүүлсэн Японы боксч солгоо өрөлт намхан бас мэдрэмжтэй тамирчин байна. За Стивен залуучуудын анхны аварга бол 1995 онд Тайваны Пентун хотод болсон. Энэ тэмцээнээс Монголын боксчин 48 кг жингийн тамирчин Юрагийн Дима анхны аваргын алтан медалийг 1995 онд 48 кг-ийн төрүүлж Монголын хорондоо авчирч байсан. За 1998 онд Аас твийн залуучдын аварга Тайван улсад болсон. Энэ тэмцээнээс 63.5 кг-ийн олон улсын хэмжээний бас Ганбатын баяр тогтох хоёрт алтан медалийг хорондоо авчирсан байгаа. За тэр шулуун зөвхөн онортой гэдэлтэн зогч байгааг харуулж байна. Эцний хамгаалтаа ч гэсэн хамгаалтынх нь одоо тэр дундуур маш мэдрэмжтэй оноо авч дороос өгсөн Японы боксч. Одоо эрэгтэй байтугай эмэгтэй боксчуудад хөгжөөд одоо бас бишгүй нэлээд хугацаа өнгөрөөсөн байгаа. Лондонгийн олимпиад бас эхлээд одоо эмэгтэй боксчууд олимпиад 3 жингээр оролцож эхэлсэн. За манай эмэгтэйчүүдийн шигшээ багийн ахлах дасгалжуулагч спортын мастер Бямбсүнгийн пүрэв очир багш одоо надтай хамт боксын энэ өдрийн тайлбарыг хамтдаа хийж байгаа. За пүрэв очир багш тэргүүтээ одоо дасгалжуулагч мөнхөөгийн мөнх жаргал буян жаргал мөнх жаргал багшийн дүү буян жаргал багш нар бол хамтдаа ажиллаж энтгэгт болсон 2018 оны эмэгтэйчүүдийн дэлхийн аварга шалралт тэмцээнээс анхны дэлхийн аварга шалралт тэмцээний анхны медалийг одоо олон улсын хэмжээний масчир Мягмар дулын нандин цэцэг маань авчирч бид бүхэнд одоо 2018 онд Монголын бокс олборын 70 жилийн ойд том бэлэг барьсан шүү дээ. Тэр тэмцээнд одоо манай нандин цэцэг өрн ямархуу байдалд оролцсон талаар та бас үзэгчтэй хэлж өгнө. За манай нандин цэцэг 54 кг хэмжээнд оролцсон. За эхний тулаанд бол Югославийн тамирчинтай байсан. Тэрийг дутуу гаргасан. За илт тав байдлаар. За хоёр дахь бас тулаан бас Унгарийн тамирчин байсан. Тэрийг дутуу гаргасан. За тэгээд дэлхийн аварга дээр хоёр дутуу гаргана гэдэг чинь бас дасгалжуулагч одоо надад бас ингээд бас их тэр дасгалжуулагч нар бас ингээд яасан мундаг те дэлхийн аварга дээр хоёр дутуу гаргана гэдэг чинь хугацаанаас өмнө илт тав байдлаар ялахыг одоо дутуу гаргах гэж байгаа тийм ээ. Хугацаанаас өмнө дутуу гаргасан. Илт тав байдлаар ялсан. За тэгээд тамирчин маань үртэл сэтгэл тэмцээн 19 улсын 200 гаруй тамирчин Уянтуга спорт зөвчлөл 2019 оны 19 сарын 11-ээс ерөнхий вэдгэгч Капитан Бат Азийн залуучуудын боксинг аварга шалгаруулалт тэмцээн 19 улсын 200 гаруй тамирчин Уянтуга спорт зөвчлөл 2019 оны 11 сарын 11-ээс ерөнхий вэдгэгч Капитан Бат Азийн залуучуудын боксинг аварга шалгаруулалт тэмцээн 19 улсын 200 гаруй тамирчин Уянтуга спорт зөвчлөл 2019 оны 11 сарын 11-ээс ерөнхий вэдгэгч Капитан Бат авчирсан. Мөн за энэ Доронтой аймгийн Талын мөргөд клубын тамирчин. Пүрэв очир багш мөн одоо дэлхийн аварга шалралт тэмцээнд залуучуудын дэлхийд оролцож байсан талаар ярьж байгаа. Хөрөл медаль хүртчихсэн. За алдар спорт орооны тамирчин инх жаргал маань бас хөрөл медаль хүртэж анхны хөрөл медалийг хорондоо энэ гурван тамирчин маань авчирч байсан. Дараа нь 2017 онд энэтхэг улсын Гуати мужийн болсон тэмцээнээс намуу маань мөн анхны хөрөл медалийг залуучуудын дэлхийн аваргаас хүртжээлээ.
За тэгээд энэ жил 2019 оны Аз ТV аврах шалралт тэмцээнд намуу мөнгөн саран ундрам Андин цэцэг дөрвөн маань бас хүрэл медаль их орондоо авчирсан. Дааны хоёр тамирчин маань одоо нэлээ. За Японы бокс маш мэдрэмтгий харж байгаад арын гар ухтуулж байна. Онцгой байдлаараа их мэдрэмжтэй байдлаараа Японы бокс яг угсагт хоёр гарынхын завсраа зогчоод байна. Тэр монжоод байна да тийм ээ. Арай дэлгүүрхэд байна. Энэ Киргизийн чигээрээ зохиод яг хоёр гарынхын завсарч авахд оногдоод ингэ чэйсний хөдөлгөөнтэй бол арай өөр. Тэ. Одоо бол оногдохоо бол бодоод хэлж байна. Солон оногдох болсон. Дааны хоёр маань дундын зайн тоглолтыг бол үзүүлж байна. Монголын боксын холбоо Аз ТV-ийн залуучуудын аврах шалралт тэмцээнийг их орондоо авч чадсан нь бол одоо холбооны үйл ажиллагаа гадаад харилцаа хэрхэн байгааг бас харуулж байгаамаа. Монголын боксын холбооны ерөнхийлөгч Ажны корпорац ерөнхийлөгч Дастимбэрлийн Батэрдэн Монголын боксын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Соодлын Батнасан нарт одоо онцгойлон баяр хүргэж боксчин хамт олонныхоо боксын хамт олонныхоо өмнөөс баяр хүргэж байна. За бас хамтран ажилладаг компаниуд за хувь улсууд манай дэд ерөнхийлөгчд байгаа. Дэм дэмэндээ ингээд энэ том тэмцээнийг 12 хоног бас л их л зөв зохион байгуул батсан маань өнөөдөр энэ сайхан тэмцээн явагдаж байна. Ойрын зад богинохон сөхөж байна. Японы боксчин толгой өрөлттэй. За тэр арын гар толгой сөхөж байна. Зөвхөн хийдсэн ч дороос бол одоо тэр толгойд бол одоо их гой сөхөд байгаа. Японы боксчин урд гараа мэдрэмжтэй. Толгой өрөлттэй боксчин. За тэр урд гараараа сайхан зайгаа мэдэрч байгаа. Баруун гараасаа Киргизийн бокс урагшаа өрсөлдсөн. Арын гараас сөрсөн ажиллагаа. Японы бокс оновчтой ажилласан байгаа. За толгой дээр дарж болохгүй гэсэн сануулгыг өгч байна. Манай энэ Улаанбаатар хотод болж байгаа Улаанбаатар 2019 Аз ТV-ийн залуучуудын аваргад мөн одоо АИБ-аас шилэгдэж ирсэн 3 хоттой шүүгчнэр ирсэн байгаа. За арын гараас угтуулсан. Хаба урагшаа довтлсон. Японы боксчин. Урагшаа явж байгаа бол урд гарын мөргөж байна Кыргызстаны тамирчин. Киргизийн тамирчин болохоор чигээрээ өөрөө урд гаранд нь оногдоод байгаа. Хоёрдугаар раунд өндөрлөж байна. За дасгалжуулагч нар бол нэгдүгээр раундын завсарлаг, хоёрдугаар раундын завсарлаг гэдэг нэг 2 удаа тамирчтай амраадаг. 1 минутанд багтаж одоо сайхан тамирчтай амраад сэргээгээд яаж ажиллах тэр арга тактикийг одоо хэлж өгдөг тийм богинохон хугацаа байгаа. Туршлагатай сайн тамирчин, сайн дасгалжуулагч бол одоо раундаас раундын хооронд одоо өөрсдийнхөө алдаа оноон дээр дүгнэлт хийж маш сайхан сэргэж ялах тактика боловсруулад гардаг байгаа. Энэ одоо 1 минутын хугацаа бол маш дотроо хуваарлалтай ажилладаг дасгалжуулагчид эхлээд нэг хэдэн секунд амраана. Амьсгаагийн сайхан дараад ирэхэд нь бол одоо өөрсдөө арга тактик дурслагыг хэлж өгнө. Тэгээ сайхан сэвж өгнө. Тэгээ өөрт нь одоо болж байгаа болохгүй байгаа зүйлийн тактикийг нь одоо хэлж өгöd гаргадаг. За манай Олимпийн аварга Бадар ууган бол маш дурслагатай да. За багш минь одоо яг болж байгаа болохгүй байгаа зүйлийг л хэлж өгөөрэй гэж хэлээ тийм ээ. Тэгээ зарим үедээ сууж амрахгүй одоо дүүхэлзээд одоо үнэхээр бэлтгэл сайтай байгаа тамирчид бол одоо заавал сууж амрах шаардлагагүй байдаг. Ингээд сайхан ажиллахад бол одоо хажууд нь ажиллаж байгаа дасгалжуулагчид хүртэл одоо сэрэгдэг үнэхээр сайхан уян дээрээ дүүхэлж байгаа хурдан соёолын шиг л одоо ажиллана шүү дээ. Бэлтгэл сургалт нь хамтчсан тамирчин бол. За манай Монгол улсын гавьяа тамирчин Нямбаяны төгс цогт Аз ТV-ийн залуучдын аваргаас мөн 2010 онд мөнгөн медаль хүрч байсан. Одоогоор одоо энэ өдрүүдэд бол манай гавьяа тамирчин төгс цогт Монгол улсын нийс Улаанбаатар хоттой эх орондоо төр ирсэн байгаа. За удахгүй бас Америкт болж байгаа мэргэжлийн одоо өөрийнх нь боксын тэмцээнд одоо Америкийн боксчинтай Расселтэй одоо тулдах ийм одоо шийдвэр гарсан байгаа. Одоо яг 5 нь бол одоогоор гараагүй байна. 2007 онд Аз ТV-ийн 2009 онд одоо манай төгсөх тавьд бол дэлхийн аваргаас мөнгөн медаль хүртэж ирснийхаа дараа 2010 онд 18 настайдаа Аз ТV-ийн залуучдын аваргаар одоо оролцож байсан шүү дээ. Мөнгөн медаль хүртэж байсан. Японы бокс гидсэн сайхан дэсэлсэн.
Сая бол оновчтой явуулсан шүү. Гидсэнд бол суулгалтаа биш үү дээ. Даастаа зөх юм бол өрсөлдөг, ядардаг, цуцдаг. Одоо гидсэнд хуураа дээгүүр явуулах хэрэгтэй. Гидсэндээ цохол аваад байгаа тамирчин бол гидсээ хамгаална. Өрсөлдөгч хуурн дохид одоо гидсээ хамгаалахад нь одоо шууд дээгүүр нь явуул бас оновчтой. Унгаадаг. За өнөөдрийн А Б 2 рангин дээр ерөөсөө 4-4 хос тулаан явагдана. 3 дахь нь явагдаж байна. Киргиз Японы боксчийн тулаан 3 дахь раунд. За Японы тамирчин бол гидсэнд маш сайхан тасарч байна. За Киргизийн тамирчин бол битүү хамгаалаад, дээгүүрээ хамгаалаад гидсэндээ алдаад байна. За сөрсөн гидс хамгаалтан дээр зохиод байна. За тэр анингаар гидсэнд явуулж шүү. Одоо хуураа дээгүүр хаях хэрэгтэй. Өрсөлдөгч нэлээ мэдэрч байгаа гидсэнд даастаа зохиод байгаа мэдрээд ирэхэд нь одоо тэр мэдэрч байгаа гадар хуураа дээгүүр зохиод одоо оноо авандаа Японы боксч. Гидсэнд хураад хажуу татах хэрэгтэй. Ерөнхийдөө одоо Японы боксны оновчтой байд илүү байна. Урдгаар хажуу оновчтой болж байна. Киргизийн тамирчин нэлээд цуцчаа урдгаар бууж байна. За урдгаараа чиг хамгаалахаар Японы тамирчин хөдөлгөтн гидсэнд нь зохиод нэлээд сулдаагаад ядраачлаа. Гидсэнд олон зохиод ядардаг, цуцдаг. За хөдөлгөтөнд сүр зохиод байна Японы тамирчин. За арингаараас Японы бокс. За хажуу оновчтой боллоо. За Киргизийн тамирчин зөвхөн байна. Уг нь часаар өндөр юм байна. Өөрийнхөө давуу талыг ашиглаад өөртөө хөрөхгүй. Зайнаасаа сайхан орж гасан ажиллагаа хийвэл одоо Киргизийн боксд оновчтой ялт авах байд харагдж байгаа. За маргаашаас мөн эмэгтэй боксчдын маань тулаанууд байгаа тийм ээ багшаа. Маргааш манай эмэгтэй боксчд бас Астивын залуучтай авраг, дэлхийн залуучтай аврагаас анхны медалийг хүртсэн байгаа. Манай намууны багш, анхны багш, Хүрээ Учир багш маань та ажиллаж байгаа. За намуу бол одоо тань дээр анх бас боксing секцэнд анх орж ямар байдалтай, ямар хөөгд орж ирж ирсэн бэ? Та бас энэ завшаан дээр бол залуучуудын Астив авраг шалгуур тэмцээн явж байгаатай холбогдуулаад дэлхийн аврагаас медаль хүртсэн охиныхаа талаар бас ярьж өгөөч. За энэ олон улсын хэмжээний мастер Монголын намуу маань 2013 онд над дээр анх секцэнд орж ирсэн Эрдэнэтэд. За одоо шигшээ хогийн за энэ манай Монголын намуу охин маш байглаас заяасан авиастай өөрөө хөдөлмөр жижээнгүй. За бас нэг уцаа дээрэмдүүлчгээ тэгээ боксд орсон гэж байгаа ш тийм ээ. Тэр их адал явдалтай л да. Намайг би энэсэл таваа сургууль дээр жахад тийм юм болцсон байсан байлээ. Би яг тэр үед нь энэсэл тавж явж байгаа гэдэг ингээд таарч секцэнд авч ирсэн. За энэ хоёр за нөгөө ирэнгний дөрөв дахь тулаа эхэлсэн маань Иран, Казахстаны боксчийн тулаа явж байна. За та тэгээд энэ бас үзэгчтэй сонирхуулаад одоо намууныхаа бокс яаж орж иж байсан талаар бас сонирхолтой яриаг хэлээд дуусгал бас сонирхолтой байна. За тэр Judge 2 Turkey. Judge 3 Ukraine. Би хамгаалж сурах бокс болсон гэсэн өөр. Mongolia. За тэгээд би хамгаалсан гэсэн хүн маань тамирчин болсон. Одоо улс их орнууд төлөөд улсын хүн болсон. Ladies and gentlemen, Сүрийн авраг, залуучуудын авраг, Аз ТV-ийн аврагаас ингээд медалууд авсан. Одоо улсын шигшээ багийн цаашдаа одоо бас ихтгэл үзүүлж байгаа тамирчин нэг болсон байгаа тийм ээ. За одоо энэ 2020 оныхоо Олимпийн циклд ер нь бэлтгэгдэж байгаа тамирчин. Одоо энэ 2 сард болох эрхийн тэмцээн наан нь улсын авраг маань байна. За тэгээд эндээсээ шалгараад улсын авраасаа шалгараад тэр тэмцээндээ л одоо эрхийн төлөө тэмцээндээ явна да. Нэг ёсондоо одоо намуу маань бол уцаа алдчихад бие хамгаалж сурах гэж одоо багш дээрээ ирээд тэгээ тамирчин болчихсон шүү дээ. Боксing тамирчин улмаар улсын шигшээ багийн тамирчин болсон байгаа. Дэлхийн хэмжээнээс одоо залуучуудын тэмцээнээс медаль хүртсэн. Саяхан одоо улаан хөөдөд бас медалийн хоосроос атгаал алдлаа тийм ээ. Хашир дурсалтай тамирчинтай өрсөлдөж одоо медалийн хоосроос алхаад алдсан байгаа. Энэ бол том сургамж болсон байгаа. Монголын намууны хувьд бол 60 кг жин нөгөө эрчүүдийн хувьд бол одоо гол жинд амжилт гаргадаг энэ жинд одоо намуун бол одоо бас тулддаг байгаа. Тэгэхээр цаашдын одоо бэлтгэл сургалтанд анхаарч багш нарынхаа үгээр маш хариуцлагатай бэлтгэл сургалтаа амжилтаа хийж
Олимпийн эрхээ авч олимпийн медаль хүртэх болтугай гэж өрөө дэвшүүлээд тоглолтоо тайлбарт оръё. За энэ хоёр тамирчин маань бол Казахстаны тамирчин бол Ираны боксчин. Тийм улаан өмсгөлтэй Ираны боксер. Ираны боксчин бол за тэр Казахстан олон шилдэг бокстой шүү дээ. Олимпийн аварга Серик Сапиев 64 кг-ын жинд Лондонгийн олимпийн аварга болсон хамгийн сүүлд. За Бээжингийн олимпиад бол одоо Серик Сапиев бол одоо Тайландын боксчин Бонжмаг Манустай одоо бас сайхан тулааны хийсэн боловч Манус одоо ялтаа алдаж Бонжмаг Манус Тайландын боксч мөнгөн медаль хүртэж Серик Сапиев медальгүй хоцорж байсан. Казахстаны одоо ерөнхийлөгч хүртэл одоо олимпийн баг тамирчтай хүлээж аваад хэлсэн шүү дээ. За Серик Сапиев чи бол одоо дараагийн олимпийн аврах хүн шүү. Саяхан одоо Бээжингийн олимпиад бол иймэрхүү байдалтай харагдлаа. Энэ хүнийг анхаараарай гэж одоо бокс холбооныхоо хэлсэн байгаа. Казахстан улс одоо анхаарсан Серик Сапиев үнэхээр хөдөлмөрч кросс суралдаан спорт тоглоомоор дандаа нөхдөө одоо хожуучилдаг хамгийн хөдөлмөр тамирчин Серик Сапиев бол одоо Лондонгийн олимпиад одоо тасаргаа төрүүлж шилдэгүүдэд олгодог Бэл Баркерийн цомын эзэн болж байсан. За Узбекистан, Казахстан улсууд бол үнэхээр боксын сургалт өндөрдөө. Чигшавагийн ахлах засгалжуулж Мурзагалын Ачино бол өөрөө бас шилдэг сайн тамирчин байсан. Дэлхийн нийтэд Олимп, дэлхийн аврах шалралт тэмцээн, Олимпийн эрхийн тэмцээн, ТV наадам, ТV аврах шалралт тэмцээнүүдэд бол тамирчтай үнэхээр форумд нь оруулж чаддаг одоо мундаг дасгалжуулагч байгаа. Казахстанууд одоо мөн Узбекийн дараагаар одоо Аз ТV дэлхийдээ л одоо эхний байруудад явж байгаа да. Олимп дэлхийд бол боксын спортоор Узбекистан, Куб, Казахстан гэсэн улсууд эхний 3 байранд яваад байгаа. Үүнээс бол одоо Олимп дэлхийд одоо эхний байранд эзэлж байгаа Аз ТV 2 орон Узбек казакууд одоо боксоор ноёрхож явнаа. Үнэхээр бокс тамирчин сайтай дасгалжуулагч за хойд гарын чулуун тоглолтууд маш оновчтой болоод байна. Ийм газар байгаа. Монголын боксчид Азийн спортын наадам 2014 онд анхлан болоход одоо отгон далайн анхны аваргыг авчирсан. Үүний өмнө бид бүхэн бодлогоор Казахстан улсад очиж хамтсан бэлтгэлийг хийж олон улсын тэмцээнд оролцож маш сайхан дуршлаг хуримтлуулсны үр дүн бол гарсан байгаа. Монгол улсын тамирчин олон улсын хэмжээний мастер Дорж Нөмөгийн отгон далай Азийн наадмаас анхны алтан медалийг 2014 онд Солонгосын Инчонд очиж авчираад түүнээс хойш одоо Аз ТV-д дахин аваргалж Тайландын Бангкокт Аз ТV аварга болсон. Аз номхон далайн орнуудын олимпийн эрх олох тэмцээний аварга болсон. 2016 оны Ирогийн олимпийн хурд медаль, 2017 оны Хамбургийн дэлхийн аварга шалралт тэмцээнд хурд медалийг хүртэж олимпийн дэлхийн хос медальтан болсон. Дорж Нөмөгийн отгон далай бол одоо 60 кг жингийн манай шилдэг боксчдын нэгэ. За одоогоор бол бас Америкийн нэгдсэн улсад их нэртэйгээ очсон байгаа. Манай отгон далай бол бас мэрэгжлийн бокст өрсөлдөх сонирхолтой байгаа. Бид бүхэн бол хамтдаа Казахстан улсыг зорж шигшээ багтаар хамтсан бэлтгэлийг хийж 21 хоног хамтсан бэлтгэл хийж олон улсын тэмцээнд оролцож ихээхэн дуршлаг хуримтлуулсны үр дүн бол гаргасан юм аа. За отгон далай ахыхаа ширийг хатааж одоо мөн 60 кг-ын жинд олон улсын хэмжээний мастер Эрдэнэтийн Ulaanbaatar гарч ирсэн байгаа. Азийн наадамд Жакартын Азийн наадмын аварга болж за мөн Тайландд Аз ТV аварга болж Ulaanbaatar маань тийм ээ. Дэлхийн аварга шалралт тэмцээнд хурд медалийн болцыг хангаад байгаа одоогоор цаашдаа бас өөрийнхөө бэлтгэл сургалтанд анхаарч хариуцлагатай бэлтгэх юм бол одоо бас олимпийн эрхээ авч олимпийн наадмаас өндөр амжилт гаргах юм боломжтой. За солгоо өрөлтөй тамирчин бол Казахстаны боксчин. Дороо сажуу 64 кг жингийн тамирчид байгаа. 64 кг жинд бол Монгол улсын гавьяа тамирчин Орон чимгийн мөнх эрдэнэ одоо олон жил олон улс төв дэлхийн олимпийн их наадамд Монгол улсын нэр төрийг өндөрт өргөж ирсэн дээ манай. Гавьяа тамирчин Орон чимгийн мөнх эрдэнэ. За мөнх эрдэнэ нэгэн үеийн одоо олон улсын хэмжээний мастер шигшээвагийн дасгалжуулагч болсон Отгон чулууны Батхүү нарын үе байна. 2004 оны Афины олимпийн цэнгэд амжилттай оролцож ирсэн шилдэг бокстороо бас бахархаж явдаг. Second sound.
За манай Отон чулууны Батгүй багш маань бол одоо Америкт 9 жил одоо бас ажиллаж амьдарч байхдаа бол мэрэгжлийн бокс тоглож байгаад ирсэн шүү дээ. Гавьяа тамирчин мөнх эрдэнэ. За Отон чулууны Батгүй, мөнх чулуун. Тийм ээ, Гамболдын Бадрах гэдэг одоо энэ шүүгч. Нэг үеийн Отхон баяр, Эрдэнэ баяр гэдэг энэ шилдэг боксчтой одоо бас залуу үеийн манай доотлын үеийн тамирчид одоо дасгалжуулагч шүүгчд болчихсон байгаа. Бидний үеийнхэн маань бол бас манай гавьяа тамирчин Орон чимгийн мөнх эрдний нэг үеийн онжууд гэж одоо явдаг байгаа. Энэ 64 кг жинтэй холбоотойгоор одоо бас мөнх эрднийхээ амжилтыг бол дөрвөн зүйтэй. Аяба буюу олон улсын боксын холбооны бүх уралдаан тэмцээнүүдээс алтан хөрөл медалийг хүртсэн боксчин бол дэлхийн хос хөрөл медальт олимпик наадмыг 3 дахь олимпиадад орж 30 настайдаа хөрөл медаль хүртэж байсан. Аз тэмээ авраг Азийн наадмын мөнгөн медальт, дэлхийн цомын аврагын мөнгөн медальт шилдэг боксчин Орон чимгийн мөнх эрдэнэ юм аа. Одоо ч мөнгө сургалтаа хийгээд явж байгаа шүү дээ. Өвчтэй. За одоо хоёр тамирчныхаа боллоо. За одоо 3 дахь раунд. За Ираны боксчид Казахстаны тамирчин бол ерөөхдөө өдөртөж ажиллаж байгаа тийм ээ. За тэр хойд гарын шулуун цогцолдох оновчтой болоод байна. За боксын спортоор бол дэлхийн нийтлэг хичээллэгчдийн тоо бол жилээс жил нэрс нэмэгдэж байгаа гэсэн ийм тоо баримт байгаа. Яагаад гэвэл боксын спортоор амжилт гаргах, түүнээс гадна бие хамгаалах, эвсэл суух. За мөн турах чиглэлээр хүртэл одоо эмэгтэйчүүд, бүсгүйчүүд аэробикийн дасгалтаа хослуулан хичээлдэг болсон. Энэ нь бол одоо манай боксын спортын бас нэр хүндийг өндөрт өргөж явдаг. Манай дасгалжуулагчид аэробикийн дасгалтаа хослуулан одоо хүмүүсийг ирүүлжүүлэх, тураах одоо чиглэлээр хүртэл одоо бас сургалтыг явуулдаг байгаа. Зөвхөн тулааны чиглэлээс гадна тусгай цаг дээр бол одоо ийм сургалтууд явагддаг. За Казахстаны боксер бол дайчин байна тийм ээ. Солгоо өрөлттэй. Гар доор буусан ч гэсэн урагшаа шахаж очиод өдөрдөж ажиллаад байгаа харагдж байна. Сярэнгэр дороос явуулсан. Дороос хажуугийн зохилтоор оновчтой довтлсон. Казахстаны боксер. За Монгол улсад 2007 онд Аз тэмээ арга шалруу тэмцээн одоо зохион явагдсан дараагийн олимпик наадам, дараагийн тэмцээнүүдэд маш сайхан одоо өндөр амжилт гаргахад одоо төлөвлөлт болсон шүү дээ тийм ээ. 2007 онд Бадрууган Сэрдам инх зөргнөр маань алтан медаль авсан. За Чикагогийн дэлхийн арга шалруу тэмцээн 2007 онд тэр жилээ болоход бол Бадрууган дэлхийн аврагаас Оросын холбооны улсын гавьяа тамирчин Сергей Водопяновтай тулдаж мөнгөн медалийг хүртсэн байгаа. За тухайн үед шүүгчийн бас нэг бодлоотой шийдвэрээр одоо торгуулсан гэдэг шалтгаанаар мөнгөн медаль хүртсэн ч олимпик наадамд одоо онцгой сайхан 5 тулааныг хийж алтан медаль хүртсэн шүү дээ Бадрууган маань. Тэгэд бол энэ Монгол улсад зохион байгуулагдсан тэр Аз тим арга шалруу тэмцээн бол дараагийн тэр тэмцээнүүдэд бол рейтинг дээшээ өсгөд одоо маш их жогод үүрэг бас гүйцэтгэсэн гэж одоо боксын мэрэгчлүүд үздэг. Аз ТВС-д одоо өндөр рейтингтэй байна гэдэг Аз тимийн аврагын алтан мөнх хөрөл медалууд бол одоо тэр рейтинг өсгөд маш их нөлөө үзүүлдэг байгаа. За сүүлийн 10 секунд. Энэ залуучууд бол тэгэл бас дараагийн залуучуудын дэлхийн авраг шалруу тэмцээн гэж тэгэхээр одоо энэ Аз ТВС медаль авсан тамирчид бол одоо нөгөө оноос цуглаанд бол тийм ээ хоёр тал дөрөв хуваахад бол дөрвөн талд одоо шилдэгүүд одоо зоон толгоолоод очиж шүү дээ. Манай Ulaanbaatar бол сая Оросын Екатеринбург болсон дэлхийн аврагаар бол 57 кг-д орсон ч гэсэн Аз твд 60 кг-д бол нэг номер дээр яваа тамирчин болохоор дэлхийд бол 3-аар бичигдэж зоон толгоолж гарч ирсэн. Тийм болохоор бас чин асж байгаа тамирчны хөвч гисэн эхний үеүүдэд бол одоо сул одоо чөлөөт одоо хийлсэн байдлаар одоо ялалт байгуулж бас тийм ээ чин асж байгаа тамирчны хувьд 5 хоногийн дараа тоглолт явагдсан. Ингээд бол одоо нурууны өвчин эдгэрч маш сайхан жиндээ орж маш сайхан болсон доо. Тэгээ өөртөө ихтэй ялтаас ялтанд одоо их сайхан тулаануудыг хийж медаль хүрсэн байгаа. Олон улсын хэмжээний матчаар алдар спорт хорооны тамирчин инх мандах чин зөрг нарын хувьд ч гэсэн одоо чанартай тулаануудыг хийж медалийн оосроос алхаад алдсан юм аа. За энэ Казахстаны боксчин өнөхөр дайчин ялтын төлөө ирмэлцэж явсан
ялтаа үнэхээр авлаа. За ингээд А рингийн тамирчдын тулаан дууслаа. Өнөөдөр 4 хост тоглолт явагдах хуваарьтай байгаа. Одоо Б рингийн тамирчдын тулаан Judges and referees. За А рингийн тамирчдын тулаан өнөөдөр 4 хост тулаан явагдах хуваарьтай байсан. Өндөрлөж байна. Одоо Б рингийн тамирчдын тулаанд анхаарлаа хандуулъя. Сүүлчийн хост тулаан явагдаж байна. Хятадын бокс, Үзбекистаны боксчдын тулаан явагдаж байна. За саяны B рингийн дээр 2 казак тамирчин ялт авч байна. Тэгж байна. Ер нь тэгээ энэ Казахстаны залуучууд бас хүчтэй байгаа нь бол харагдаж байна л да. Ур чадвар бол үнэн сайн байна. Сая бол Казахстаны боксчууд Ираны тамирчид болоод бас сайхан яг өөрийнхөө ялах ирмэлцлээр яг энгийн үзэгчийн зүгээр ингээд харж байхад бол ялт байгаа болж байгаа нь харагдж байна. Сүүгчид бол бас сайхан шудраг шүүлээ. За энэ нэг боксчид маань одоо ядраа цуцаад ирэхээр бүх уулна гэдэг шиг одоо хоёул унж байна. За ирээнгинд бол Киргизийн шүүгч Малик энэ хоцын тулааныг явуулж байна тийм ээ. За солгоо өрөлтнөөс Хятадын бокс урсаа довтлсон Узбекийн боксч ойрын зай жоо зуураад байна. За хогны ажиллагаа өндөр хэрнээ бас ойрын зайд ажиллаж явсан байна. Хогнохон энэ бол 60 кг-ийн тамирчин тулаан явагдаж байна. Залуучуудын жинд бол одоо 60 кг гэдэг жим бол байж байгаа. 52, 56, 64 гээд хуучин жингээрээ бол залуучуудын энэ дээр одоо өөрсдөө хуучин жингээр явагдаж байгаа. Гэхдээ залуучууд насан туршидтэйгээ адилхан 3 минутаар 3 раунд тулдаг ч гэсэн толгойн хамгаалалттай байгаагаар онцлог байна. За сая удаан өмсгөлтэй Хятадын боксч бас ойрын зайд хэлээгүй сайн хэлээ. Кыргызстан улсын шүүгч Малик энэ хоцын тулааныг ирээнгид шүү явуулж байгаа юм байна. Малик бол одоо Кыргызстаны Ош гэж хотын иргэн байгаа. Бид бүхэн одоо түрүү жил 2018 онд Кыргызстаны нийслэл Ош хотод болсон ах 2 бокс спортын мастер ах 2 тамирчны нэрмжт тэмцээнд бол бас амжилттай оролцож ирсэн байгаа. Манай олон улсын хэмжээний мастер Харкугийн инх хамар алтан медаль, Баттөмрийн Мишель алтан медаль тийм ээ. За Харкугийн инх мандах алтан медаль, олон улсын хэмжээний мастер Болортуул, Жаргалан нар одоо мөн хөрөл медалуудыг алтан хөрөл медаль хүртэж ирсэн байгаа. Тэмцээнээс тэмцээнд л одоо тамирчдын ур чадвар ахиж байдаг да. Хуучин бол одоо бид бол бас зах зээлийн үеийн тамирчид байсан. Бэлтгэл сургалт хийгээд байна. Ерөөсөө тэмцээнд явах зардал мөнгө олдож өгдөг зовлонтой хэцүү байсан бол одоо бол харьцангуй ер нь оролцож байгаа насан туршийн тэмцээнүүд бол бас дэлхийн нийтээр маш тэмцээнд оролцдог болсон байгаа. За Узбекистаны тамирчин ялтыг авч байна. Узбекийн боксд ялт өгсөн байна. Энэ тулааныг бол яг бүрэн бас үзэж чадсангүй. Ер нь бол сая сүүлийн тэр төгсгөлтэй бас Хятадын бокс сайн ажилласан. За өнөөдрийн одоо Б рингийн тулаан эхний өдрийн тулаанууд өдөрлөж байна. Хөрөнгөж За 2 рэнгэн дээр явагдсан тулаан. За өнөөдрийн Улаанбаатар 2019 Аз ТV залуучуудын аврах шалралт боксийн тэмцээний эхний өдрийн тулаанууд амжилттай болж өндөрлөө. Өнөөдөр бол А, Б рингэн дээр 4 хост тулаан явагдсан байгаа. Эхний хост тулаан дээр одоо манай 2 боксчин 52, 56 кг-ийн жингүүдэд алтан тулга, инх төр нарын тулаан болж за манай инх төр бол өрсөлдөгчөө яллаа. Алтан тулга Казахстаны боксд ялагдлаа. За маргааш бол 15 цагаас эхлэн бүх тулаанууд явагдах байгаа. Эмэгтэй боксчид, эрэгтэй боксчдын тулаанууд ээлжлээд одоо 2 A, B рингэн дээр явагдана. За энэ тулаанд одоо энэ тулаануудыг одоо Монгол улс эх орон телевизэд орон даяар шууд дамжуулан хүргэж байгаа. Ер нь бол одоо эх орон телевиз маань Аз ТV-ийн аврах шалралт тэмцээнээс гадна Чингис хаан олон улсын тэмцээн, Улаанбаатар зам олон улсын тэмцээнүүдийг жил болгон амжилттай зохион байгуулж
улс орон даяар шууд дамжуулж байгаад одоо боксын хамт олон бокс сонирхож байгаа нэрийн өмнөөс баярлсан талархсан илэрхийлж байна. Маргааш тэмцээний үйл ажиллагаа 15 цагаас шууд дамжуулан хүрэх болно. Буянтгаа спортын ордонд та бүхнийг хүрэлцэн ирж боксing спортоо үзэн сонирхож дэмжихийг урьж байна. Азийн залуучуудын боксинг аврах шалгаруулалт тэмцээн 19 улсын 200 гаруй тамирчин Буянтгаа спорт зөвлөлт 2019 оны 11-р сарын 11-ээс ерөнхий вебсайт Капитал банк. Харин одоо надтай энд байна. Оо навш. Сая хараад хэлсэн үү? Үгүй. Муу зөлөг. Чи тэр нь татаархаад байгаа юм уу? Тийм үү? Яалаа гэж дээ.